хол тавьсан байгаа, ойртуулаад байгаа тэр нэг юм хувь тавилан руу яваад байна ингээд зүрхнээсээ мэдрээд байгаа байхгүй юу. Тэгээд тэр зүрхнээсээ мэдрээд байгаагаа дуулж гин, тунхаглаж гин, залбирч гин, зарим нь биеэрээ туулж гин. Тэг магадгүй олон монголчууд, олон хүмүүс энчээ нэг жижигхэн горих болж байгаа бол ирэх жил олон хүмүүс ирэх бах гэж би бодож байна. Сионы охтууд ирнэ, гоёл чимэглээ зүүн би гоёлоо зөв авчирсан л да. Гэтэ яг дараа жил үсэ. Жаахан техникээс адал гарчлаа. За яг. Тэгээд гоёл чимэглээ зүүгээ тэд нар чинь хурж ирээд энчээ чинь бүрээс олон хилүүдээрээ магтаа дуулна гэд энэ бол миний ингээд хувь хүнд байдаг хүсэл. Тэгээд тэрийгэ биелүүлж байна. Маш их баяртай байна. Нөгөө талаасаа хамгийн сүүлд одоо өгсөн зүйл болохоор надад ойлгосон ойлголт юу гэхээр би чамааг эхийн хөвлөд байгаас чинь мэднэ. Би чамааг нэрээр чинь мэднэ. Би чамааг саадаг дотроо нууж гин. Тэгээд би чамааг шилбэлсэн болгоно гэсэн үгсүүдийг авсан. Тэгээд энийгээ зүрхэндээ хадгалаад тунхагладаг. Тэр нь юу гэхээр миний саадаг магадгүй солонгос нөхөртөж мэддэггүй те. Миний саадаг магадгүй энэ өргөө минь байж болно. Миний бурхнаас асууж байгаа. Тийм болохоор бурхан дотор бид нар дахин төлөвшөж өдөр тутмынхаа амьдралтаа ариун сүнс дотроо ингээд маш ингэж ариун сүнсийг гомдоохгүй, ариун сүнс дотор маш их өсөж төлөвшөх хэрэгтэй байна гэж би бурхантай алхаж байгаа алхаан дотроо суралцсан. Баярлаа. Бидний амьдрал дээр болж байгаа бүх зүйлсүүдэд бурханы бэлдсэн зүйлстэй хамтдаа алхацгаая. Үнэхээр бид нар итгэмээр байна. Тэр үнэхээр хамгийн сайн эцэг өгөөд тэр хамгийн сайн зүйлийг бидэнд бэлдсэн гэж. Тэр хизээч хувирахгүй, тэр өөрчлөгдөхгүй. Тэр мөнхөд үргэлж миний эцэг хэвээрээ байхаар тэр өөрөө сонгож томилсон нэг юм а гэдгийг бид энэ газар тус хүлээн зөвшөөрч алхах хэрэгтэй байна. Алийн болгон бид нар түүний хүслийг мэдж байгаа ч гэсэн би ч гэсэн өчигдөрхөн ярьж байсан. Би хүүхэд байж байхдаа ээж аавдаа хайртай тэдний үгэнд орж дуулууртай байсан бол бос юуж бүтээж юг бий болохыг бос бид сайн мэдэхгүй байхгүй юу. Гэтэл бид нар тэр дуулуургүй байдлаасаа болоод маш олон зүйл рүү гар дүрж үдсэн байгаа. Энэ мөн үү гэл те. Энийг яадаг юм бол энийг яадаг юм бол гэд. Харин тэр болгон дээрээ гашуун өвдөлтүүдийг мэдэрчээсэн юм а. Түүн шиг хотын сүмийнхэн өнөөдөр үг сонсож байгаа хүн нэг бүрт би танд хэлье. Битээ тэгэж үз. Яагаад гэвэл зарим маань тэрийг даадгийн, зарим маань тэр нь даадгүй маа. Яагаад гэвэл бид нар тулж байгаа зүйлсүүдийг зарим дээр бид нар үнэхээр даваад гарах боломж чадвар байж чаддаг. Заримд нь тэр бол байхгүй. Улмал хойш цаашлах болно гэсэн үг. Яагаад гэвэл нэг ичгүүр дараагийн ичгүүрийг халахж чаддгүй байхгүй. Улам нэмэгдээд хүнд болдог. Тэгвэл учраас ичгүүрээ даахгүйгаасаа бид нар бурхнаас холдох бос бидэнд байгуулж өгж байгаа зүйлсүүдийг хүлээж авч чадахгүй байх гэдрийг бид нар хүлээж авмаар байна гэсэн үг. Өөр нэг зүйл нь үнэхээр бид нар зүгээр одоо нэг тийм итгэлийнхаа амьдралыг тийм ээ би итгэцэн штэ гэж аврагдана гэд яваад байдаг амьдрал маань дуусгуур болсон юм аа. Бид нар ухаантай байх хэвээр. Яагаад гэвэл үнэхээр бид бурхны дүр төрхөөр бүтээгдсэн хүмүүс байхгүй. Энэ өгүүлбэр үнэхээр зүрхэн төрсөн шүү. Яах гэж нэрээ бурхан бус бүх амьтдаас, бус бүх бүтээлүүд дотроос зөвхөн хүнийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн юм бэ. Маш олон бүтээлүүдийг тэр гайхамшигтай бүтээсэн шүү дээ. Маш олон төрлийн зүйлсүүдийг тэр үнэхээр бид нар харж байхдаа алмаардаг. Гэхдээ тэд нар хизээч бурхны дүр төрхөөр бүтээгдэг байхгүй. Харин хүн түүний дүр төрхөөр бүтээгдсэн. Яахын тулд түүнтэй хамт байхын тулд байхгүй. Бид нар өөр хаанч биш. Зөвхөн бурхантай хамт байхаар бүтээгдсэн бүтээл. Тийм учраас түүндээ эргэж цэцгээе. Түүн лүгээ улам илүү ойртцгоё. Түүнтэй адилхан болцгоё. Бидэд үлгэрч загварууд байгаа байхгүй. Тэр нь Есүс Христ. Бид тэр загвар байна. Тийм учраас бид тэр загвараа бариад урьдчилах хэрэгтэй. Өөр биднэрт ямар ч загвар байхгүй. Сайн сүм, сайн пастрын загвар гэж байхгүй байхгүй юу? Битээ тэгэж андуур. Сайн сүм, сайн загвар юу гэдэг сайн пастор үгүй тийм зүйл бол байхгүй. Ганцхан загвар байгаа. Тэр бол Есүс Христ юм аа. Тэгээ бид нар юмсууд маш тодорхой болсон гэдэгт итгэлтэй байна. Бидний амьдрал улам илүү амархан болоосоо тий. Бүгд нэг хамтдаа босъё. Тэгээ өнөөдрийнхөө цуглааныг эхлэе. Улам илүү биднэрт өнөөдөр сүнслэг хэмжүүрүүд бууж ирээсэ гэж хамтдаа залбирцгаая. Бидний дээр үнэхээр
мөнхийн ус нээлттэй байгаа өдрүүд байгаач харин бидний дээр бид хүлээж авах тэр боломж бидний амьдрал дээр улам илүү нээлттэй байгаасаа гэж бодож байна. Зүрхнүүд улам илүү зөөлрөөсэй. Улам илүү зүрх болгон зөөлөрч, зүрх болгон юмсыг хүлээж авах чадвараар үнэхээр бэхжээсэй гэж бодож байна. Ямар нэгэн зүйлд өөхөх тухай битгий бод. Харин та зөөлхөн бай. Та даруй бай. Та юмыг сонсож чаддаг чадвартай бай. Don't think we clap our hands because we become like the world. Бид нар дэлхийг концерт үзээд алга ташиж байгаа юм шиг The Bible says even the trees will clap their hands. Библи юу гэж хэлсэн гэхээр модод хүртэл бурхан зориулж алгаа ташдаг юм а гэж хэлсэн. Even the trees can do that, we can do that too. Тэгээ мод алга ташиж байгаа юм чи бид нар бас ташиж болно шүү дээ, тий. Remember when I went to university За би их сургуульд явж сурч исэн. in Paris? Парист. It was the tradition that then when the professor came in the amphitheater, За нэг уламжлалт биднэрт байдаг гэсэн. Одоо профессор нөгөө танхимд орж ирэхэд we clap our hands. We бид give нар алга ташдаг гэсэн. the man or the woman an ovation. Тэгээ тэр профессор эрэгтэй эмэгтэй профессортой хүндэтгэл When they үзүүлдэг. left the place, we gave it again. Тэгээд танхимаас гарахт нь дахиад алга ташдаг. Every day, every lesson. Өдөр болгон бүх хичээл дээр. And for us, it was strange because, we were young people. Тэг бид нар залуу хүмүүс байсан болохоор ямар лайтай юм бэ гэж боддог байсан. But, it was a sign of honor. Гэтэ энэ бол хүндэтгэлийн илэрхийлэл юм аа. There are good traditions. There are bad traditions. There are good, valuable ones. Тэг үн цэнтэй уламжлалч байна, үн цэнгүй уламжлалч гэж байдаг. Okay, this morning I thought I would speak about Hannah and Samuel. За өнөө өглөө би Хана Самуэль хоёрын талаар I ярина гэж thought I бодсон. would speak about Hannah and Samuel, Бодсон. but I will not. Гэхдээ ярихгүй гинэ. So, changed my mind yesterday night. Өчтөр орой бодлоо өөрчилсөн байгаа. What was that? Not this one. I think that what I will do is I will give you some instructions. За би та нарт юу өнөө өглөө одоо удирдамж өгье гэж бодсон. I don't think I will give you more about the journey. Би та нарт одоо аялын талаар дэлгэрүүлж ярихгүй. I think I spoke a lot. Энэ талаар хангалттай ярьсан гэж бодож байна. And but I believe that in order to walk well in this journey, we also need practical instruction. Тэгэхээр энэ аяллаар бид нар ингээд сайн явахын тулд бидэрт энэ практик удирдамжууд хэрэгтэй, зааварчилгаа хэрэгтэй. So I will do that this morning. Тэгэхээр өнөө өглөө би энэ практик 1, 2, удирдамжуудыг 3, өгнө. 4, 5 practical instructions. Практик удирдамж өгнө. When you walk on this journey, when you are determined to walk on the journey, Энэ бурхантай хамт аяллахаар замд явхад чинь тэгэхээр шийдэхэд чинь хэрэг болох таван практик зааварчилгаа өгье. Because sometimes we understand little by little more about the journey, but then there is a practicality of it. Тэр бид нар одоо энэ замын талаар сайн ойлголоо гэхэд энэ дээр яаж алхах вэ гэдэг биднэрт нөгөө бодит арга зам дутагдаж байж болох юм. And sometimes it's difficult for us to translate the spiritual into the practical. Тэр заримдаа сүнслэг зүйлийг практик амьдрал дээр хөрвүүлэхэд аюу хүндрэлтэй байдаг. But we have to. Гэтэ тэгэх хэрэгтэй, хөрвүүлэх Because Monday хэрэгтэй. morning it's normal life again. Тэгээ одоо нэгдүгээр өглөө бүгдээрээ хэвийн амьдралтаа It's очиж not the штэ. camp, it's not the sessions. Дахиад кемп хийхгүй, сургалтууд And we явагдахгүй. have to know how to handle that well. Тэгэхээр бид нар нөгөө өдөр тутмын амьдралтаа хэрхэн сайн байх вэ Because гэдэг people сурах around хэрэгтэй. you, Таны эргэн тойронд байгаа they хүмүүс don't see the spiritual things, they are invisible. тэр эргэн тойронд чинь байгаа хүмүүс сүнслэг зүйлийг харж чадахгүй учраас сүнслэг зүйлс нь нүдэнд What харагддаг. they see, what they hear, what they taste is what you translate into the visible. Харин таны одоо нүдэнд харагдах үйц болгож илэрхийлж байгаа тэр илэрхийлэмжийг тэд нар сонсож чадна, харж чадна, амталж чадна. Amen? That's why we have, the Bible says the visible is made of the invisible. I think it's Библиэлд- Hebrews 11. Еврей 11 дээр байх үл үзэгдэх юмс нь үл үзэгдэх юмсаас бий болсон гэдэг. So if we believe in that word, then there must be some visible or tangible things in our lives which are readable and hearable for people, even people who don't know God. Тэгэхээр хэрв энэ үгэнд итгэдэг бол бидний амьдралд бодит харагдах үз, баригдах үз ийм одоо сонсогдох үз, мэдрэгдэх үз ийм одоо юунууд
үр дүнгууд харагдах хэвээр. Тэгээд бүр үл итгэгч нар ч тэр үр дүнг ингээд харах хэвээр. At least values which are different from godless values. That's the least. Тий. Бурханлаг бус үнэт зүйлсээс ядаж бидний үнэт зүйлс маань ялгардаг байх хэвээр. We don't lie, we don't steal. Хулгай хийхгүй, худлаа We don't ярихгүй, cheat. хуурахгүй. So things, basic things like that. But there is more than that. За эднэр бол зүгээр анхдагч юмнууд шүү. Заяа. Энээс илүүд бид нар байх хэвээр гэсэн үг. All right, let me start with just reading one verse from 1 Samuel 12. 1-р Самуэль 12 дугаар бүлгээс уншиж. Just a little about Samuel. Самуэлийн талаар жоохон ярив. Because he was such a person, Тэр бол үнэхээр great person, үнэхээр such хин нэгэн байсан юм аа. stature, maturity, Маш их төлөвшөлттэй, маш их даацтай нэгэн байсан. strength and clarity. Хүчирхэг тодорхой. 1 Samuel 12, 1-р Самуэль 12-ын and let's read from verse 19. 19-с эхэлж уншия. Let me give you the context of the story so you know why this happens. За би та нарт агуулгын ерөнхий агуулгыг хэлж өгье. Тэгэхээр та яагаад ийм зүйл болсон юм бэ гэдгийг ойлгоно. Samuel became old. Самуэль хөгшөрсөн байгаа. That's not a sin. За энэ гин биш шүү хөгшөрнө гэдэг чинь. And he became old and people were thinking, who is coming after him? Тэгээд Самуэлийг хөгшөрөхөд хүмүүс бодсон. За түүний орыг хэн залгах вэ? And his children who could be his heirs Хөвгүүд нь түүний орыг залгах уг нь ёстой байсан did боловч not walk well. Бурхантай хамт сайн алхаагүй They did тэд not нар. walk in the steps of their fathers. Эцгийнхээ замаар яваагүй хөвгүүд нь. So people said to him, you're getting old, but your son's not good. Тэг хүмүүс түүнд Самуэлд юу гэж хэлсэн гэхээр та одоо хөгшөрчлөө хөвгүүд чинь бол сайн биш байна. We have looked at all the other nations and they all have kings. Тэгээд бид нар бусад үндэстнүүдийг харсан чинь тэд нар хаантай байх юм. So we want a king like them. Тэгээд бид нар ч тэдэнтэй адилхан хаантай болмоор байна гэж And хэлсэн. Samuel was very sad about that. Тэгээд Самуэль энийг сонсоод маш God их was sad гонигсэн about байна. that. Бурхан ч гонигсэн. But God said to Samuel, don't just relax, stay calm. Гэхдээ Бурхан Самуэлд юу гэж хэлсэн гэхээр зүгээрээ чи зүгээр тайвшир орхиж Because гэсэн. when they choose that journey, Учир нь тэр замыг сонгох юм бол they don't reject you, they reject me. сонгож байгаа нь тэд нар чамайг голж байгаа юм биш ээ, намайг голж байгаа юм Because байна. I had another journey for them. Учир нь би уг нь тэднэрт өөр замыг бэлтгэсэн байсан So юм аа. I hope Samuel found his peace somehow. I think he did. Тэгээд Самуэль тайвширсан бахаа гэж би найдаж байна. But then later they realized За тэгээд дараа нь арт түмэн that they had made a huge mistake. маш том алдаа гаргаснаа ухаардаг. So they came back to Samuel. Тэгээд буцаа Самуэль дээр ирж байгаа. And here we are in verse 19. За тэгээ 19-р бүлэг дээр яг тэрнээс үргэлжлээд үйл явдал нь гарч байна. Well, just before that, something else happened. За яг энэ үйл явдлын өмнө өөр That нэг үйл Samuel явдал spoke with болсон. them. Самуэль арт Samuel түмэндээ said, яриад If God, how is that? Let me check if I'm quoting right. Let's go to verse 14 then. 14-өөс If you will fear the Lord and serve him and obey his voice and not rebel against the commandment of the Lord, and if both you and the king who reigns over you will follow the Lord your God, it will be well. Хэрв та нар эзнээс имэж түүнд үйлчилж түүний дууг сонсож эзний тушаалыг үл эсэргүүцэх бол та нарч та нарыг захирагч хаанч бурхан эзнээ дагах болно гэж. So God is gracious. Бурхан өршөөнгөө. Even they took a very wrong journey. Тэ арт түмэн маш God буруу said, замыг okay, сонгосон you want a ч king, you will have a king. Бурхан та нар хаан хүсэж байгаа бол хаантай болох болно. But if you do well, it will be well with you. Тэгээд та нар харин тэр сонголтын дотор сайн байж чадах юм бол бүх зүйл зүгээр байх болно. That's why I disagree with people who say that God in the Old Testament was harsh and God in the New Testament was compassionate. It's not the case. Тийм учраас хүмүүс хуучин гэрээний бурхан жоохон харгас байсан шинэ гэрээнд зөөлрсөн гэж ярьдаг хүмүүстэй би санал нийлдэггүй. In the Old Covenant, God was gracious and compassionate. Хуучин гэрээний бурхан өршөөнгөө бөгөөд сайхан сэтгэлтэй нэг That's one example. За энд нэг жишээ нь байна. But if you will not obey the voice of the Lord, but rebel against the commandment of the Lord, then the hand of the Lord will be against you and your king. Хэрв та нар эзний дууг үл сонсож харин эзний тушаалыг эсэргүүцэх аваас эзний мотор та нарын эцэг өвгдийн эсрэг байсны адил та нарын ч эсрэг байна. Энэ англи библиэлд та нарын болоод та нарын хааны эсрэг байна гэж хэлж байгаа.
So God is just, Тэр бурхан шудраг байгаа ч passionate, тийм. but just. Тэр сайхан сэтгэлтэй гэхдээ His шудраг. compassion is not, what should I say? Tolerate everything. Түүний сайхан сэтгэл нь хүлцэнгүй гэсэн үг биш. Бүхнийг хүлцдэг Just гэсэн үг and биш. righteous, Тэр бол зөвхт нэг нь, at тэр the бол same time шудраг нэг нь. compassionate. Тэгэхдээ бас сайхан So if сэтгэлтэй you нэг. keep my commandment, you will do well. Миний тушаалыг сахиж байгаа цаг та нар If you зүгээр don't, авах болно. I Тэгэхгүй will бол come after you. би та нарын эсрэг байна гэж хэлж. Now therefore, stand still and see this great thing that the Lord will do before your eyes. Verse 16. За тэгээд 16 одоо ч гэсэн зогсож эзэн та нарын нүдний өмнө үйлчлэх энэ агуу хүйсийг үзэх тус. I will- Let me see from 16. here. It's different in Mongol. Oh, Now. therefore stand. За тийм учраас бат зогс гэж байна. Тэгээд эзэн та нарын нүдний өмнө үйлдэх агуу үлсүүдийг харах тун гэж. I will call upon the Lord, and he may send thunder and rain. Би эзнийг дуудахад тэр бороо болон цахилгааныг илгээх болно гэж. Verse 18. So Samuel called upon the Lord, and тэгэхээр the Lord sent thunder and rain that day, and all the people greatly feared the Lord and Samuel. 18 дугаар ишлэлдэр юу гэж юм гэхээр Самуэль эзнийг дуудахад эзэн тэр өдөр аянга цахилгаантай бороо оруулав. Бүх хүмүүс эзэн болон Самуэлээс маш их айжээ гэж. Now we had thunder and rain last night. За өчигдөр аянга цахилгаантай бороо орсон тийм. Has nothing to do with this. Энтэй ямар ч хамаагүй шүү. I enjoyed it. I love thunder and rain. Би аянга цахилгаантай бороонд I дуртай. even told Pastor Sue that I have an app on my iPhone with thunder and rain. А? I have an app. Утсан дээр нь цахилгаантай тэнгэр дуурж байгаа аппликейшн байдаг гинэ. So when I cannot sleep at night, Шөнө удаж чадахгүй бол thunder тэрийг and rain. борооны тэр дуу сонсд юм байл 10 да minutes later, аянга I'm цахилгаантай. gone. Тэнгэр дуурж байгаад чимээ. Тэгэл 10 минутын дараа унтдаг гинэ. We even had lightnings yesterday. You cannot get that through the app. Lightnings. Тий нөгөө нэг цахилгаан цагчижсэн шүү дээ. Тэрийг аппликейшнээр бол авах боломжтой. Thunder and rain. And За then, тэгэхээр аянга цахилгаантай бороо then орчихсон. they realized, oh my God, Тэгээд тэд нар арт түмээ ойлгосон гэж. we really blew it. Бид нар алдчихлаа гэдгээ ойлгосон. Бид нар буруу юм God has хийлээ. such a journey for us Бурхан биднэрт гайхалтай замыг because there бэлдсэн was байсан. no heir to Samuel. We just totally deviated. Гэтэл Самуэлийг залгах нэг хин нэгэн байхгүйсэн учраас байхгүйсэн гэдэг шалтгаанаар бид Бурханы бэлдсэн тэр замаас шууд гажиж So байгаа. their everyday life challenge affected their spiritual journey. Тэр өөрөөр хэлбэл тэдний өдөр тутмын амьдралын одоо сорилт нь тэдний Бурхантай алхах алхаанд нь нөлөөлсөн Then the гэсэн. people said to Samuel, pray for us that we may not die. Тэгсэн чинь хүмүүс бидний төлөө залбирч тэгвэл бид амьд үлдэх болно гэж Самуэль хэлсэн. Then Samuel said to them, verse 20, За тэгээд 20 дугаар эшлэлдэр Самуэль хүмүүст хэлж байгаа. do not be afraid. Бүү айхтун. Compassionate. Сайхан сэтгэл гаргаж байна You тийм. have done all this evil, yet do not turn aside from following the Lord, but serve the Lord with all your heart. Та нар энэ бүх нүглийг нэгэнт үйлдэв гэсэн ч та нар эзнийг дагахаас эргэхгүй харин бүх зүрхээрээ эзэнд үйлчлэх тун гэж. Verse 22, the Lord will not forsake his people 22 дээр Бурхан өөрийнхөө ард түмнийг орхихгүй. for his great name's sake, because he has pleased the Lord to make you a people for himself. Тэр өөрийнхөө агуу нэрийн төлөө ард түмнээ орхихгүй. Учир нь эзэн та нарыг өөрийнхөө ард түмэн болгохдоо God is баяртай. gracious. Бурхан өшөөнгүй юм аа. So he said, don't fear. Тэр юу гэж хэлж ийм гэхээр God битгий. still loves you. Бурхан та нарт тайртай хിവэрэ. That's why you're here. Тийм болохоор та нар энд This байгаа is юм. what you did is evil. Та нарын хийсэн зүйл But ёрын God байсан. still has a journey for you. Гэхдээ Бурхан та нарт тэр Okay, замыг let's бэлдсэн finish юм the аа. story. 23. За 23 дугаар ишлэл. Moreover, as for me, far be it from me that I should sit against the Lord by ceasing to pray for you. Үүнээс гадна би та нарын төлөө залбирахгүйгээс болж эзний эсрэг нүгэл үлдэх нь надаас хол байгаа. Харин би та нарт зөв замыг сайн зөв замыг заана гэж. And I will instruct you in the good and the right way. Харин би та нарт сайн зөв замыг заана. Only fear the Lord and serve him faithfully with all your heart. Зөвхөн эзнээс эмээж бүх зүрхнээсээ үнэн дотор түүнд үйлчлэх. For consider what great things he has done for you. Эзэн та нарт ямар агуу их зүйлс үйлдэснийг санах тун. But if you still do wickedly, you shall be swept away, both you and your king. Oh my Харин goodness. хэрв та нар буруу зүйлс үйлдсээр байвал та нар ч та нарын хаанч устгагдах болно Oh, гэж. I love Samuel. Самуэль Such a man. дуртай Because гайхалтай. Яагаад гэхээр he
He could have been so angry with them, so disappointed. Тий Самуэль ард түмэнд урам хугарч бүр ууралж болох байсан. How can you do that? Та нар яаж ингэж чадчихэв But вэ? he said, how could I stop praying for you? Гэтэл Самуэль юу гэж хэлсэн хэрэг би яаж та нарын төлөө залбирахгүй чадах вэ гэж He хэлсэн. even said, I will consider it a sin to Тэрэн not бүр pray миний for you та anymore. нарын төлөө залбирахгүй байх нь миний хувьд нүгэл юм а гэж бүр хэлж байгаа. What a stature. Ямар гайхалтай төвшин бэ те? Because why could he say that? I'm thinking, how can you do that? Чи би бүр гайхаад байхгүй Самуэль яаж ингэж чадчих байгаа юм бэ? You know, I would say, God just send a little fire on them, burn them a little. Тэг би байсан бол за бурхан минь жоохон гал илгээгээд жоохон шатаачаач эднэрийг. Just a little burn, you know, so Зүгээр л they жоохон remember, шатаа. don't do Бүгдийг that again. шатаахгүй. Зүгээр л жоохон ингэж болохгүй шүү гэдгийг мэдүүлэхээ шатаачих гээл. Not a nanogram of that. So clean. Тэгэд Самуэль маш тодорхой. It will be a sin. Маш I цэвэр. would sin if I stop praying for Би you. та нарын төлөө залбирахад зогсвол бүр гим нүгэл үлдсэн болно Let me гэж. finish it. За, It энийг shows хэлсэн. me Аха. that Samuel saw the journey. Энэ Самуэлийн гаргаж байгаа хариу үйлдэл нь тэр энэ аяллыг, энэ замыг мэддэг нэгэн байсныг илтгэж байна. He was so clear in his mind. Оюун бодолдоо тэр маш You тодорхой can see that мэдчихсэн. in the words. Энэ үгнүүдээс нь бид нар харж He байна. saw the daily life, their rebellion and their confusion and their forgetfulness. Тэр арт түмний одоо өдөр тутмын амьдралыг харж байна. Тэдний үүмэн, самун, тэрслэл те мартамхай байдлыг Самуэль харж байна. But he kept the greater picture for his eyes. Тэгээд харж байхдаа тэр дотроо болохоор том зургийг буюу нөгөө аяллаа харж ирсэн. God called them. Бурхан тэднийг дуудсан. God loves them. Бурхан тэдэнд хайртай. God guided them. Бурхан тэднийг удирдсан. God protected them. Тэднийг хамгаалсан. Who am I to stop praying for them? Гэтэл би тэдний төлөө залбирхаа болдог хин юм бэ? When there is such a great journey. Энэ аялал гайхалтай аялал байхад And ч. that journey started in the days of Abraham. Тэгээд тэр аялал нь бүр Авраамийн өдрүүдэд эхэлсэн. How could I? Гэтэл би Because I'm disappointed. урам хугарсныхаа Or a улмаас bit angry. ууралсныхаа How улмаас could I stop that huge project энэ in том төслийг continuing би well? сайн үргэлжилж байгаа энэ том төслийг зогсоож чадах юм бэ гэж To хэлсэн. say, I will pray for you. Тэгээд би та нарын төлөө залбирна. But he's so mature that he Тэр маш said, их төлөвшсөн I will байна. pray for you and I will instruct you. Тэгээ юу гэж хэлж байгаа юм бэ? Би та нарын төлөө залбираа зогсохгүй та нарт зааж өгнө гэсэн. Because the great journey must have a practical aspect. You Яагаад- need instruction. Яагаад гэвэл тэр агуу аял замаар явахын тулд биднэрт практик удирдамж зааварчлага хэрэгтэй байна. Otherwise, you might deviate again. Тэгэхгүй бол бид нар дахиад гажчихна. So, prayer does not do everything. Тэгэхээр залбирал бүхний хариулт биш Oh, шүү, Pastor, шийдэл pray биш. for me. Okay, we will do Пастора that. миний төлөө залбираач But you need залбирч instruction. өгнө. Гэхдээ танд удирдамж хэрэгтэй, Because зааварчлага хэрэгтэй. even the prayer is answered and you do better, you still need instruction to keep the victory. Хэдийгээр залбирлын маань хариулт ирсэн ч гэсэн тэр ялалтаа хадгалсаар байхын тулд бид нар зааварчлага хэрэгтэй болж байгаа. Okay? So, let's get some instructions. today. Тэгэхээр Are you өнөөдөр ready? бүгдээрээ зааварчлага сонсцгоё. Бэлэн байна уу та? Okay. Thank you. Number one, Нэгдүгээрх нь the day after the victory ялалтын маргааш, is more important than the day before the victory. ялалтын дараах өдөр нь ялалтын өмнөх өдрөөс илүү чухал юм. It's not my statement. I stole it from somebody. За би хэн нэгний хэлсэн үгийг та нарт хэлж байгаа шүү. Preacher who helped me a lot Надад when I маш их was тусалж исэн really номлогч in байгаа. trouble. Намайг хэцүү байхад. And he said that to me. Тэр надад ингэж хэлж The ирсэн. day after the victory is more important than the day before the victory. Ялалтын дараах өдөр нь ялалтын өмнөх өдрөөсөө илүү чухал юм шүү. Because even if you win a victory, Яагаад гэхээр бид нар ялсан ч гэсэн you can lose it. ялалтаа алдаж болдог. Yeah. I can tell you a secret from Pastor's life. Пасторуудын Pastor's амьдралаас би танд нууцыг хуваалцъя. Monday is a difficult day Нэгд өдөр бол хэцүү өдөр. because Sunday was great. Church, worshipped and clapped and Яагаад praised тэгэхээр Him. бүтэнсөө өдөр гайхалтай байсан. Бид And нар we магтсан, preached алхаад the best ташсан, message of the whole номлосон. year. Пасторууд нь тэр жилийн хамгийн шилдэг And then номлолоо номлосон. Monday morning, Тэгээд нэгдүгээр everybody is өглөө back at work. Бүх хүмүүс The ажилдаа pastor яваад sits ирсэн. alone at breakfast. Пастор нь ганцаараа суугаад өглөөний цайгаа ууж байгаа. That's a difficult day. Хэцүү өдөр. That's on Monday.
It's a day off for me. Тэг миний хувьд бол нэгд өдөр амралтын I өдөр. enjoy life with my wife. Их нэртэйгээ би одоо сайхан өнгөрөөдөг байна. Because Яагаад гэхээр I don't want to lose what happened yesterday. би бүтэн сойнд болсон тэр зүйлийг алдахыг хүсэхгүй байна. Now that's important. Тэр энэ аягүй And чухал. I've told many people that. I've told many people that. Би олон хүмүүст яг энийг хэлдэг. You can go to Mua and be there for 1 week, 2 weeks. Бид нар Муар руу явал тэнд 1-2-7 хоног Some байна. of you have been there, some of you have not been there. It's Бидний okay. зарим нь тэнд очиж исэн, зарим нь очиж байгаагүй зүгээр. But then we had to find out that on the way home, sadness can hit us. Тэгээд бид нар Муараас гараад гэртээ очиж явахад гуйнгэлж болох юм. After being in heaven for 2 weeks, 2-7 хоног мөнхийн улсад байж you байгаа. sit in the plane Онгоцон цуугаад with a very small seat, жижигхэн сандал дээр суугаад not much place for my long legs. тэг миний урт хөлөнд бол My knees ерөөсөө are hitting the person before me. урт хөлөө жийчж болохгүй And I'm жижигхэн eating сандал. this plain food. Тэгэл онгоцны хоол And идэл the toilets stink a little bit. нойлон жоохон And I'm муухай. thinking, yesterday I was in heaven. What has happened? Өчигдөр би чи мөнхийн улсад байлаа одоо газар That's дээр the ирчээ place гэл. where we have to know what to do. Тэр яг энэ үед бид нар юу хийх ёстойгоо мэддэг байх хэрэгтэй. Because after some days you think, maybe nothing happened to me when I was there. Тий, тэгэл хэдэн өдөр өнгөрсний дараа бид нар ингэж болно. Малайзд ер нь надад яг юм болсон юм уу? Maybe church on Sunday was a great Sunday. Бүтэнсэ өдрийн цуглаан үнэхээр алаа ицсэн байж болно. Whoa, I took some steps the Би other day. өстө нэрээ өөрчлөгдчихлөө. But Би then Wednesday morning, шин when you go to төвшөнд work, you гарлаа think, гэл. maybe I didn't take any Тэгсэн steps. чинь 3 дахь өдөр боллоо. Ер нь би Maybe it was an төвшин мөвшөнд гараагүй юм биш үү? storm where Зүгээр л everybody was happy. so бид I нар was ингээд happy too. бүгдээрээ сэтгэл хөдлөж байгаа л тэгэл одоо буугаад ирж байгаа юм But биш үү? maybe nothing happened to Юу me. ч надад тохиолдог юм биш үү? Maybe a lot happened to them. Тэр хүмүүст одоо юм гайхалтай зүйлс But болсон maybe байж it was болох юм. all emotional. Эсвэл зүгээр сэтгэл And хөдлсөн then биш you үү? think, and you reason, and you touch yourself. Тэгэл өөртөө хурж үзэл. No, nothing Ямар ч happened, өөрчлөлт really. алга. Нэрээ I'm the same as last Saturday. би өнгөрсөн хагасанд ямар байсан яг тэр шишгэл байна. That's the work of the thief. За энэ бол хулгайчийн ажил юм аа. So what happened on Sunday can be stolen from you on Monday. Таны бүтэн сойнд хүлээн авсан чинь нэгд өдөр танаас хулгайлагдаж болно. For some people, it already disappears Sunday afternoon. Can you believe it? А? For some people, what you receive Sunday morning disappears already Sunday afternoon. Зарим хүмүүсийн хувьд бүр ням гаргийн өглөө хүлээн авсан ням гаргийн орой алга болсон. Stop the thief. Тэр энэ хулгайчийг зогсоох I say хэрэгтэй. stop the thief. Хулгайчийг зогсоо. Keep what you have received. Хүлээн авсан зүйлийг хадгал. That's why the day after the victory is more important than the day before the victory. Тийм л учраас ялалтын дараах өдөр нь ялалтын өмнөх өдрөөс чухал After юм. this weekend, Энэ 7 хоногийн дараа we split. бид нар ингээд тараад You go to явна. work, you go to school. No, not yet school, but soon, very soon. Та нар ажилдаа явах нь ажилдаа явна, удахгүй хүүхдүүд маань сургуульд орно. And maybe you are still in the atmosphere of the weekend. Тэгээ магадгүй энэ 7 хоногийн уур амьсгалыг та So тэгээд tomorrow явж you байгаа. read the Bible. you Тэгэл know, маргааш Библийг the уншаа. journey, the tabernacle, Оо майхан сүм the holy аялал place. гэл. Ариун Oh, I'm in газар the holy гэл. place. Би ариун газарт байгаа. Tuesday, Хоёр дахь өдрөөс эхлээл you are back in сулраад the outer court. хоёр дахь өдөр буцаа гадна талбайдаа гарцсан. Wednesday, you are in the camp. Тэгээ гурав дахь өдөр бүр хоорн руу гарцсан. Saturday, you are in Egypt again. Хагасаа өдөр бүр Египт рүүгээ буцаа очсон. Watch yourself. Тэр өөрийгөө анхаар I had to be careful. болгоомжтой байх хэрэгтэй бид. Once I was in Malaysia, I was 5 weeks there. Би 5 нэг weeks удаа non-stop. 5-7 хоногоор Малайзд байж I үзсэн. don't remember. 85 sessions. Тэг бараг 85 сургалтанд суусан баха. My suitcase were full of tapes. In those days, it was cassette tapes. Тэг миний цүнх бүр тэр чигтээ юм бичлэгүүдээр дүүрсэн байсан. And it was too heavy to get in the plane, so I had problems with the tapes. Тэгээд онгоц руу авч явах гэхээр амар хүнд байсан. And I said, they said it costs you $200 US. $200 төлөхсөн For each ачаар one хэтэрсэн. And then I took my credit card, and then I remember I bought a gift for my wife. Тэгээд нөгөө нэг зээлийн картаа гаргаад төлөгчсөн. Их нэртэй So my бэлэг credit card авсан. had reached the limit, the max. Тэг их нэртэй бэлэг авсан чинь зээлийн карт маань ингээд So I лимитэнд said to тулцсан. her, I don't have any money on the credit card Тэгээд би нөгөө нэг онгоцны хүнд хэлсэн надаа мөнгө алгаа. because I've been away from home for 5 weeks, so I had a gift for my wife with me. Тэг би 5-7 хоног гэрээсээ хоол байсан болохоор их нэртэй Do you бэлэг have авчихгүй any cash? болохгүй шүү дээ. Тэг бэлэн мөнгө байна уу гэхээр not байхгүй. $1. $1 ч алга.
I'm broke. You can check my pockets. I'm nothing. Миний халаас их шалга би бүр одоо дампуурсан байна. So she said, you have to pay or no suitcase. Тэгээд та $200 тул эсвэл So цүнхээ. can I speak with somebody else? Тэгээд би өөр хүмүүстэй She ярьж said, yeah, you болох. can go to the KLM office on the second floor. За та That's in нөгөө Singapore. Сингапурын онгоцны буудлын одоо том даргатай ярьж болно гэж. За би оффист нь очиод Dutch lady because KLM is a Dutch flight company. за Дач эмэгтэй байсан. So she said, you cannot pay. I said, no. I have a present for my wife. My credit card is maxed. I've used all the money. I am poor. Би одоо бүх мөнгөө шавхчлаа мөнгөгүй байна. Тэгээд энэ цүнхээ яаж Where авч have you явах вэ been? гэсэн. Та хаана I байсан? go in Malaysia. What did you do in Малайзд Malaysia? байсан. Малайзд юу хийж I went to a ирсэн? conference. Конференцд явсан. Yeah. What conference? Christian Ямар conference. конференц? Христчин You can check my конференц. suitcase. I have 85 cassette tapes. Тийм миний цүнхийг шалгадаа 85 кассетны And I don't know, Cassette 25 books. I don't remember. 25 номч үлээ. It was not a suitcase. It was a tank. So, Цүнх биш бүр танк шиг хүнд юм ингэж хэрэг. so what are you doing? I'm a pastor. Та юу хийдэг вэ? Би Oh, you're пастор. pastor. Оо пастор юм уу? Okay, it's okay. Then. За зүгээр гэж хэлсэн. Went back. Тэгээ So I was there five weeks 5-7 хоног би in тэнд. heaven Мөнхийн улс 5-7 on the way хоног. home. Тэгээ гэрлүүгээ I had явчихсан. to really guard my thoughts and my emotions Би өөрийнхөө бодлууд болоод сэтгэл хөдлөлүүдээ үнэхээр нэгтлэх because хэрэгтэй. sadness can hit you. Яагаад тэгэхээр гунигтай болдог бид. Depression can hit you. Депрессэнд ордог. Oh God, Бурхан минь I want to move to Moab. муур руу нүүчих юмсан. Take me to Moab. Намайг муур руу нүүлгээд өгөөч гэж. I will bring my wife to Moab. Эхнэрээ аваад нүүчихье гэж. God said, you just go home Бурхан үгүй чи зүгээр гэртээ хайр гэж. and you stay home and you Гэртээ work at home. тэндээ үлдээ тэндээ ажиллаа So хий. I had to find out how do I keep the victory of the day after the victory. Тэгэхээр би ялалтын дараагийн өдөр маргааш нь тэр ялалтаа яаж хадгалж авч үлдэх вэ гэдгийг суралцах хэрэгтэй. I have told some young people Би залуучуудад хэлчихсэн. how to do that. Яаж авч үлдэхийг. Because we had this conference in England, FGC, with days, powerful days, FGC гэдэг Англид бид нэр яг бас залуучуудын all конференц the хийдэг. joy and the crazy dancing. I mean, they could dance all night. Баяр хөөр бүжиг наргаан нь бүр дуусахгүй бэлхдэг газар байна. Black people can dance. Тэгээ хар арьстай хүмүүс амар Even бүжгэлдэг ш. small children can dance. Жижигхэн ч бүжгэлж чаддаг. When I dance, it looks like an elephant. Би бүжиглүүл яг заан шиг харагдана. So I am so envious of them. Even the small babies. Бүр атаархмаар амар эвсэлтэй бүжгэлдэг. And I'm trying to do, Би дагаж хийх гэхээр чадахгүй. But then they split. За тэгэл цуглаан And then конференц дуусаад the бүгдээрээ last явна. evening, everybody is crying, which is okay. Cry. Сүүлийн оройн бүгдээрээ уйлалтаал. Because we have been through a process together. Тэг бид нар хамтдаа нэг We процессор have been явсан through a учраас journey together. хамтдаа нэг замаар аялсан We had учраас some certain things had to die in our lives. бидний дотор бүр үхэл явагдсан But тий. then we have put on some new things. Тэгээд дараа нь бид нар шин зүйлийг Maybe дотор we had some оруулсан. defeats, but then we have victories. Зарим тал дээр ялагдсан баг So it was тэгтээ a бас зарим тал дээр tough ялсан. training time. Тэгэл ийм сургалтын цагаар And хамт that туулсан байхгүй. intensity creates connections between us. Тэгээд тэр сургалтын ирч хүч нь өөрөө бидний дотор ийм одоо холбоосыг бий It's болгоод. not emotional connection, it's spiritual connections. Сэтгэл хөдлөлийн холбоос биш сүнслэг холбоос. But spiritual connections have an emotional side because we are not only spirit. Тэгэхдээ сүнслэг холбоос ч хүртэл сэтгэл хөдлөл оролцдог. Яагаад тэгэхээр бид Everybody чинь has сэтгэл to, have хөдлөлтэй to say хүмүүс. goodbye. За тэгэл би I бинтээ have to салах say ёс. goodbye. They say Тэгэл goodbye to me. We all cried, тэгэл бүгдээрээ бид нар уйлдаг. which is okay Тэр нь зүгээр. because we are also emotions. Бид нар чи сэтгэл хөдлөлтэй юм чинь. Jesus could cry. Есүс уйлдаг байсан He шүү could дээ. shout. He could speak low. Тэр He could do хашгирдаг everything. байсан, эсвэл дуугаар He намсгаад could ярьдаг pray. He байсан. could worship. Тэр магтдаг байсан, He could talk залбирдаг to байсан. people. He could talk to his father. He could talk to Pharisees. He could talk to prostitutes. He could do everything. Тэ эцэгтэйгээ яриад дагалдагч нартайгаа фарисеучудтайгаа яриад биеэ үнэлэгчтэй So ярьдаг. we have emotions too. Тэгэхээр бидэрт бас сэтгэл хөдлөл But we have байгаа. to guard our emotions. It's okay to express them, but we have to guard them. Тэгэхээр бид нар сэтгэл хөдлөлөө илэрхийлэхгүй байх биш, харин сэтгэл хөдлөлөө ингэж удирдах залж сурах And we хэрэгтэй. have to find practical ways to do that. Тэгээд хэрхэн ингэж залах вэ гэдэг практик арга замуудад Sometimes we сурах think we can хэрэгтэй. speak in tongues and everything will be okay. It's not a key for all locks. Тэгэхээр заримдаа бид нар юу гэж боддог гэхээр харь хэлээр залбирал бүх зүйл сайхан болчдөг гэж боддог. Харь хэл бол бүх юмны түлхүүр биш. Praying, worship, reading the Bible, they are important keys. Харь хэлээр ярих, залбирах, магтах, Библийг унших чинь чухал But you need a түлхүүрүүд мөн. special key for this. Гэхдээ биднэрт бас өөр түлхүүрүүд хэрэг болно. So I
I have to help some young people because I saw that the emotions were okay. They were legitimate because I was crying too. But we have to guard our hearts at the same time. Тэгэхээр бид тэр залуучуудад юу гэж заах хэрэгтэй болсон бэ гэхээр бидний сэтгэл хөдлөлөө илэрхийлж байгаа маань зүгээр. Гэхдээ бид нар энийгээ залж сурах хэрэгтэй гэдгийг So I заах said to хэрэгтэй. them, some days after you left or you split, contact them again. Тэгээ би юу гэж хэлсэн бэ гэхээр нөгөө конференц дуусаад салаад яваад хэд хоногийн дараа эргээд тэр хүмүүстэйгээ холбогдоод Mail them or call them. And уцаар ярьдаг ч юм уу, имэйл How are you бичдэг ч doing? юм уу, чи хэр байна да гэх just that мэтчлэн. will help you overcome. Тэр энэ танд нөгөө одоо тэр нэг So ганцаардлаа ч юм уу when we ялан speak дээрх чинь today and you cry and you think, oh, tomorrow work. тэгэл бид нар нөгөө салхтаа уйлалт олзоо маргааш ажилдаа явна штэ We гэж miss the бодоод. pastors, we miss young people, we miss the worship. Магтаалаа санан, залуучуудаа санан, пасторудаа санан. Then call the pastor. Тэгвэл зүгээр уцаар ярил Hello, та. Pastor. Пастор руугаа. Пастор сайн уу I'm гэж. doing well. Тэгвэл пастор нь ингэж What хариулаа. about you? Чи яаж I'm юм бэ? okay. I cried a lot yesterday, but I think Өчтөр now айгүй I'm их okay. өөлсөн. Гэтэ өнөөдөр зүгээр байна гэл. And I want to tell you, Pastor Baggy, I still walk on the journey. Пастор би нөгөө аяллаараа яваал байгаа шүү гэдгийг хэлэх Count гэсэн me юм. in. Та намайг одоо явж байгаа гэж You're тооцоорой. welcome. Goodbye. Have a good day. Тэгэнгүүт пастор нь ингэж хэлэн. За Just that can help you. тэр энэ зүйл танд туслана. Stay in your territory. Газар нутагт эзэлсэн газар нутаг дээр Don't зогсож let чинь. go what you win, Тий. what you have won this weekend. Энэ 7 хоногт эзэлж авсан, хүлээж авсан зүйлээ битгий алд. Practical instruction. Практик өдөртөмж. After the victory, the thief is busy. Тий. Ялалтын маргааш нь нөгөө хулгайчтай айгүй завгүй ажилт шүү. You have a parable, the parable of the sower. За нөгөө нэг үр тархичийн талаар The сургаал sower зүйлэл sowed the байдаг. seed. Үр тархич үрээ цацлаа. Then the enemy came different ways. Birds, thorns, thistles. За тэгэл дайсан Sunshine. ирдэг те нөгөө хит хурц нар ч юм уу, шувуу ч юм уу, эсвэл шарилжны хэлбэрээр ирдэг. Why did he come? Яагаад ирж байгаа? Because he knew now the seed is there. Үр суулгагдсан гэдгийг дайсан мэдж байгаа учраас ирж байгаа. And the devil has the mind of a gardener. Диавол ч нөө цэцэрлэгчийн сэтгэлгээтэй шүү дээ. He knows Тэр that мэднэ. seed Энэ will үр- germinate and grow up. Үхээд тэгээд ургана. And that seed will become 10 seeds, or Тэгээд- 10 million seeds. Ургахдаа 10 эсвэл 10,000 болж үржин. And if I can stop it now, I can avoid the rest. Тий. Then that seed become 10 million, I will have a problem. Тэгэхээр тэр үр ингээд нөгөө үрчхээс нь өмнө энэ үрийг зогсоочих юм бол би 10,000 одоо үр жимстэй тэмцэх хэрэггүй болно. I heard that 2 of you have decided to get baptized. Do it, don't forget it. 2 хүн одоо баптизм хүртээ гэж шийдсэн гэж Even we битгий cannot do it магтаараа today. тэрийг хийгээрэй. It will be done. Тэг Stand өнөөдөр your decision, keep your decision. өнөөдөр боломжгүй ч гэсэндэ дараа нь хийгээрэй. Өөрийнхөө шийдвэр дээр бацсгсоорой. If you have taken other decisions in the future, I will be careful with that, or I will concentrate on that, or I'll push. Keep that decision. Don't let the thief take it away from you. Бусна ч гэсэндэ шийдвэр гаргасан бол би одоо ингэнэ тэгнэ би энийгээ болно гэж шийдсэн бол тэр шийдвэрээ сахиараа битгий тэрийгэ зүгээр хайчаарай. If you don't call the pastors, call a good friend. Тэг пастор руугаа ярмааргүй бол найзууд руугаа You know яар. what? Saturday, I took that decision, Тэг хагас өдөр би нэрээ ийм шийдвэр гаргасан. and I have decided to pursue it. Тэг энэ шийдвэрээ би сахинаа Just for you to know. гэд өөртөө хэл. It will help you keep your decision. Ингэж хүнд хэлж байгаа нь танд өөрт чинь шийдвэрээ сахихад туслах болно. Well, of course, it's a very private, personal decision. You keep it for Тэг yourself. бүр одоо ховчилсан шийдвэр бол өөртөө Okay. хүнд хэлэхгүй гэж That болно. was number л доо. 1. За эхнийх нь энэ байлаа. Guard yourself, guard your emotions. Өөрийгөө сахин хамгаал, сэтгэл хөдлөлөө сахин хамгаал. Okay. Залуурт Number 2. хоёрдугаар нь I spoke about partnership with God yesterday. өчигдөр би бурхантай хамтарч ажиллах талаар Now, ярьсан. God wants partnership. Бурхан хамтарлыг хүсдэг. Let me give you 2 examples Би танд 2 жишээ хэлье. which illustrate that very well. За тэр жишээ та нарт тайлбарлах баха. When Moses stood before the Red Sea Мосе улаан тэнгисийн өмнө зогсож байхад and he heard the Egyptian horses coming from behind, араас нь Египтийн морин тэргүүд ирж исэн. so Мосе there тэрийг was сонсч исэн. no way forward, no way backward. Тэгээ урагшаач явж чадахгүй, арагшаач явж чадахгүй God гацсан said, байгаа. Raise your stick Харин бурхан түн таяга өрг гэж and хэлсэн. see what I can do. Тэгээ миний юу хийж чадахыг хараа That гэсэн. was a solo thing. За энэ болохоор He do it. соло ажиллагаа байна. Бурханы Years ганцаарчлсан later, ажиллагаа байна. За олон жилийн дараа When Joshua stood before the Jordan River,
Йошуа Йордан голын ирэг дээр зогссон. He didn't raise a stick. Тэр тайг өргөөгүй. God said to him, Бурхан дүнд юу гэж хэлсэн ask the бэ? priest to take the ark and let them go first. Тахилч нарын мөрөн дээр нөгөө авдрыг тавиад тэгээд гол руу ор гэж хэлсэн. You don't use any stick, you don't go first. Let the priest go first with the ark. Чи төрүүлж орохгүй, чи ямар нэгэн юм хийхгүй, харин тахилч нарыг оруулж. And when the feet go into the water, I will do the miracle. Тэгээд тахилч нар гол руу хөлөө дүрхэд би гайхамшиг And үйлдүүлнэ. then after keep a distance to the ark, but then let all the people cross over. You remember that story? Тэгээд нөгөө нэг авдар ус руу орсны дараа тодорхой одоо зайнаас ард түмэн тэднийг дагаад Йордан голыг So in the гацсан. days of Moses, it was a solo thing. Тэгэхээр Мосегийн өдрүүдэд Мосе ганцаараа ажиллаж In the исэн. day of Joshua, God improved the technology. Харин Йошуагийн үед Бурхан технологиг сайжруулсан It байна. was the priest Тахилч together нар хамтдаа орж and ирж байгаа. Joshua going forward. Тэгээд Йошуатай хамт урагшилж байгаа тийм. Amen. All right. Example number 2. Хоёр дахь жишээ. When God was, still at the Dead Sea, За бас нөгөө нэг Red Sea, sorry, улаан Red Sea. тэнгис. They were chased by the Egyptians. Улаан тэнгис дээр Израильчууд ирэхэд араас нь Египтчүүд мөшгөж The ирсэн хөөж. solo thing. Moses raised the stick and so on. За тэгээ Мосе тайгаа And өргөсөн. God байгаа. killed the Egyptians. Тэгээд Бурхан Египтчүүдийг Moses устгасан. did not kill the Egyptians. Мосе Египтчүүдийг устгаагүй. Moses just raised his stick. They crossed over. God did the rest. Мосе тайгаа өргөсөн улаан тэнгис ярагдсан тэд нар гаталсан. And they all Араас drowned. нь Бурхан They all Египтчүүдийг drowned in the устгасан. waters. Египтчүүд бүгдээрээ усанд живсэн байгаа. Later, Дараа нь when they had to fight the Amalekites, тэд нар Амилекчүүдтэй тулалдах хэрэгтэй болсон. Moses said to Joshua, "You fight the Amalekites. Мосе Йошуад хэлдэг чи Амилекчүүдтэй тулалд. I will stand on the mountain. Би уулан дээр зогсоод Aaron will be with me. Ааронтой хамт байна. Her will be with me. Хуур надтай хамт байна. I will raise my hands. Би гараа өргөнө. They will support me in Тэр that. хоёр намайг дэмжих And as болно. we raise our hands, you will win the Тэгээ бид battle." нар гараа өргөхөд та нар ялал байгуулна What is гэж. that? It's not solo, it's partnership. За энд болохоор ганц хүний тоглолт байхгүй те энэ improve хамтарсан ажиллагаа явагдчих. the Бурхан technology. сайжруулад байна өөрийнхөө So технологи. sometimes he can use you alone, but most of the time we have to work together. Тэгэхээр Бурхан заримдаа бидрийг ганцаархан маань ашигладагч ихэнхдээ бидрийг хамтд нь ашигладаг. When it's your life, it's your life. You take the decision. Таны амьдрал бол харин таны амьдрал шүү. When it Та comes to өөрөө амьдралынхаа шийдвэрүүд Kingdom гаргана. assignments, Харин хаанчлалын ажлын it's тухайд not for alone people. ганц хүн хийж чадахгүй, хийхгүй. Okay? A third example, by the way. Гуравдугаар жишээг хэлье. God gave them the tablets. Бурхан тэдэнд нөгөө нэг With the Ten самбар Commandments. өгсөн, 10 хууль бичсэн, And God's хавтар finger өгсөн. wrote the commandments. Бурхан өөрөө хуруугаараа тэр тушаалыг бичсэн. Then they worshiped the golden calf. Гэтэл нөгөө ард түмэн алтан тугалыг шүтчихсэн And байгаа. Moses threw the tablets Тэгээд and broke Мосе them into нөгөө нэг pieces. хавтанг чулуудаад хагалсан байгаа. And God gave them new tablets. Тэгээ Бурхан тэдэнд дахин нэг хавтанг өгсөн, шинийг. But God gave the tablets, but Moses wrote on them. Тэгээд тэр хоёр дахь хавтан дээр Мосе There бичдэг. was a cooperation, Хамтын ажиллагаа явагдчих. partnership. Хамтдаа So хийгдэж. God wants to include us always. Бурхан биднийг өөрийнхөө ажилд оролцуулахыг үргэлж God хүсдэг. could do everything alone, Бурхан ганцаараа бүгдийг хийж чадна. save the whole earth, Газар дэлхийг бүгдийг нь аварч чадна. but He wants partners. Гэтэ тэр хамтрагч нарыг хүсдэг. But the partners have to have these three dimensions. Харин хамтрагч нар нь энэ гурван хэмжүүрийг амьдралтаа Okay, суулгасан that was байна. number 2. За хоёр дахь нь энэ байна. Is it 1, 2, 3? Which one should I take? I said something about young men and young women, За би залуу эрэгтэй эмэгтэй хүмүүсийн талаар нэг юм ярьсан Yesterday. байгаа өчигдөр. and I want to add a little footnote to that. За тэгээд тэрийг үргэлжлүүлж ярья. Psalm. And what I said was this, Би юу гэж хэлсэн бэ гэхээр that women are faster when it comes to lay hold of spiritual issues. эмэгтэйчүүд сүнслэг зүйлсийг барьж авахдаа илүү хурдан байдаг гэж That's хэлсэн. why young girls, sometimes they catch before the young boys. Тэр заримдаа залуу охтууд хөвгүүтэйгээ бодоход илүү хурдан сүнслэг зүйлсэд хариу өгдөг барьж I авдаг. have no clue why. Яагаад гэдгийг би ерөөс огт And мэдэхгүй. I'm not even interested Би мэдхийг ч хүсэхгүй байна. because that's God's work. Бурхны ажил юм энэ. He does what He wants, when He wants, with whom He wants. Тэр хизээ хүссэн зүйлээ хизээ хинтээ хийхээ өөрөө But that's a шийддэг. fact.
Тэгэхээр энэ зүгээр факт шүү заяа. Young women catch the spiritual things quicker than the young men. Then the young men come later. Залуу охтууд хүүгүүдтэй харьцуулахад нөгөө сүнслэг зүйлсийг илүү хурдтай барьж авдаг. And what I want to say is, don't think, oh my goodness, I wish I was a young woman. Тэгэнгүүт хүүгүүд нь битээ би охин байсан ч болоосаа гэж Or the бодоо. parents could think, I wish I had only girls. Тий эцэг эхчүүд нь надад хүү биш охтуудтай байсан ч болоосаа гэж битгий бод. Because God wants everybody. Учир нь бурхан бүгдийг нь Are you with хүсдэг me? юм аа. I never Аль thought that алийг in my old age I will teach young people. Би ингээд нөө ийм хөвгшин болчоод залуучуудад заана гэж хизээж бодоагүй. Because in most Christian circles, pastors teach peers, same age people. Ихэнх христчин одоо хүрээлэлд яадаг вэ гэхлээр пасторууд нь өөрийнхөө үеийн хүмүүст л I номлодог. thought, okay, I will do that. Тэг би за тэгнэ гэж Encourage old бодчихсон. people and Настай keep going, хүмүүсийг keep praying, keep уриалал, fighting. залбирсаар байгаа Until your last breath. эцсийн амьсгалаа Because тасралттай I will do that too. би ч гэсэн тэгэх болно. Amen. Even the hair is gray, you can stay green. Үс чинь юу бууралцсан ч гэсэндээ та нар ногоон хിവэрэ байж My болно. father did that. Аа маань тийм байсан. He died 98 years old, Аа маань 98 наслсан. fresh to the end. Тэгээд өхөн өгтлөл ерөөсө цоглогоороо байсараа л I want to явсан. be like that. Би ч гэсэн тийм байхыг хүсэж But then I found out that I was invited to youth congress. Тэгсэн чинь youth намайг conferences. залуучуудын конференцд And I урьсан. thought, how interesting is that? Энэ ямар сонирхолтой юм бэ And гэдэг. actually, maybe 80% of my time goes with young people. Одоо бол миний цагийн бараг 80% нь So, залуучуудтай and өнгөрөв. God gave me a verse once. I will read it for you. Тэгээ Psalm бурхан надад энэ ишлэлийг 144, өгсөн байгаа. Дуулал which has been 144. such a core word for me when it comes to the young generation. Залуу үеийнхний талаарх үнэхээр түлхүүр ойлголт байсан энэ миний Psalm хувьд. 144, verse 12 and 13. Дуулал 144-ийн 12 13. David is crying out, Давидын ташгирч байна. may our sons in their youth be like plants full grown, Манай хүүгүүдийг залууд нь ургаж гүйцсэн ургамал мэт. and may our daughters like corner pillars cut for the structure of a palace. Манай охтыг ордонд зориулан уралсан булангийн баган мэт Only болгооч. verse 12. 12 дугаар шүү. That verse was a revolution for me. Миний хувьд энэ үнэхээр хувьсгал байсан Because юм I was шиг. thinking, why train young people? Why should we not train everybody? Би яагаад тэгэхээр яагаад залуучуудыг сургах хэвээр яагаад бүгдийг сургаж болтгүй юм бэ гэж Because бодож байсан. for the eternal God, there is no difference between 7, 17, and 77. Мөнхийн бурханд биш та 17-той байна уу, 70-той байна уу, 77-той байна уу ямар ч ялгаагүй. For him, it's a millisecond, Тэг бурхны хувьд энэ бол maybe зүгээр not nanosecond. бүр наносекунд л So гэсэн why? ялгаатай. Тэгэхээр яагаад? Then I saw this. Гэтэл би энийг харсан. Then I knew Тэгээ мэдсэн. there is something here. Энд нэг утга учир байна. So I said, when I was invited to youth conference, I said, I will come. Тэгээд намайг залуучуудын конференцд урьхтанд би And I was очсон байгаа. so well received. Тэгээд намайг маш So I сайхан want to хүлээж say to авсан. the young women here, Тэгэхээр би энд байгаа залуу охтуудад хэлмээр байна. God wants you to be like corner pillars in the palace. Бурхан таныг ордонд зориулан уралсан булангийн баган нүт болохыг хүсдэг. And not only in your youth, the rest of your life. Зөвхөн залуу насыг чинь биш шүү, бүх When you амьдралыг чинь. become adult woman, Та нар насанд хүрээд still be a pillar in the house. Насанд- Even a corner pillar. насанд хүрсэн эмэгтэй болохдоо ч өргөөний тулгуур баган нь байх болно. Amen? Амен. Now this is important. Тэр энэ айгүй чухал. More than you think. Таны бодож байгаас ч I илүү have чухал. 45 years of ministry. Би 45 жил In үйлчилсэн. many churches, women are despised. Олон сүмүүдэд эмэгтэйчүүдийг үл тоодог. Send women to the missionary field. Эмэгтэйчүүдийг илгээлт рүү явуулчих. My mother was a missionary. She went alone, single woman, unmarried, to the jungle. Ээж маань ганц бие байхдаа залуухан эмэгтэй байхдаа ганцаараа ширэнгөө ойр руу илгээлтээр You явчихсан. can do that. Та нар ч гэсэн тэгж чад. But at home, Гэртээ no. The men are in charge. ирчүүд нь удирдах болно. That's not the kingdom. Энэ хаанчлал юм биш. That's human culture. Энэ бол хүний соёл юм. In Denmark, I Then- saw churches Би сүмүүдийг харж байгаа. when they had the communion and they shared the bread and the wine, the juice to people. Нөгөө нэг ариун зоог барьдаг те сүмүүдэд. Men could do that. Women, no. Эрэгтэйчүүд нь л ариун зоог барьдаг. And Эмэгтэйчүүдийг I had барих a mentor зөвшөөрдөг. once, Надад нэг одоо зөвлөгч байсан нэг and удаа. he took over a church
Тэгээ тэр нэг сүмийг одоо хүлээж авсан байгаа. He was a Удирдах kingdom гад. Тэгээ тэр эрэхтэй бол I'm хаанчлын so хүн байсан. privileged. I had a kingdom mentor. Тий, надад хаанчлын зөвлөгч байсан. Which Би үнэхээр protect me талархдаг. Тэр from a намайг lot of хамгаалж religious ирсэн. stuff. Маш олон шашинлаг зүйлсээс So хамгаалсан. when he arrived to that new church, За тэгээ тэр хүн маань яасан хэр шин сүмийг 200 хүлээж авсан. people. 200 хүнтэй. for him, men, women, we're all sons of God. Түүний хувьд эрэгтэй эмэгтэй бид нар бүгдээрээ л бурхны хүүхдүүд байсан. So he asked men and women to take the bread and go around the rows and share the bread. Тэгэл нөгөө нэг сүмийнхаа хүмүүсийг за талах дарсаа аваад ингээд Do you хуваагаад know what идсэн. happened? Чи юу болсон гэж? Some men stood up and left the building. Эрэгтэй эмэгтэй хамаагүй тэр дарс талхнаас идэрэ гэсэн чинь They did not want to эрэгтэйчүүд нь гараа receive the авцсан bread хэдэ from a эрэгтэй. woman's hand. Тэд нэр эмэгтэй хүний гарнаас талах хүлээж авахгүй гэсэн. How stupid can you be and still breathe? Тэг ийм тэнэг байж яаж амьд явж чадчихна гинэ. For years, Олон жил ийм байсан. women made more of half of churches. Сүмийн ажлын баг хагасаас илүүг нь эмэгтэйчүүд And then, хийжсэн. but Paul said Гэхдээ it's not Паул allowed ингэж for хэлсэн women шүү to дээ. teach. Эмэгтэйчүүд зааж болохгүй гэж It's only хэлсэн. one verse. Нэг л ишлэл дээр тэгэж байгаа. Why do you be the theology on one verse? Нэгэн ишлэл дээр бүхэл бүтэн теологийн онол гаргаад ирсэн. Then you have to find out what did he mean. Тэгээд тийм болвол Паул яагаад ингэж хэлснийг бид нар олж мэдэх I know хэрэгтэй. what he meant. Би ямар I've учраас no ингэж time to хэлснийг go into мэднэ. that. Би дэлгэрэнгүй ярих My цаг wife has алга. been preaching. Миний эхнэр номлож My ирсэн. wife is teaching. She has been teaching too. Манай эхнэр бас зааж ирсэн. When I was in Romania once, Би нэг удаа Румынд байхад and there were many, my wife had the microphone and she taught. эхнэр маань ингээд микрофон аваад ярьсан баг. Some men, they turned their chairs Тэгсэн чи эрэгтэй хүмүүс бүр сандлаа эргүүлж хараад and show their back to буруу her. хараа суудсан бүр. If I had had a machine gun, Надад тэр үед өстө буу байсан ч болоосоо шүршдэг буу. Clint Eastwood, Клинт Иствуд шиг the шүгэж. sheriff is in town. Шериф ирлээ хавтад. I'm thinking, who are you? Би бүр та нар ч ямар хүмүүс She's a вэ woman гэж. of God. She's a daughter of the living God. Тэр бол амьд бурхны охин, тэр бол бурхны эмэгтэй. So somehow more of half of the church have been unused with all their talents and all their spiritual sensitivity. Гэтэл сүмийн хүмүүсийн баг хагасан тэр ихнэрт маань байгаа бурхнаас өгсөн тэр их авьяас чадварыг ингээд хэрэглэхгүй байгаа байхгүй зүгээр ингээд хэрэгцээгүй гэж үзэж байгаа. Oh my goodness. My mother, Миний ээж she grew up in a Baptist church in Paris. Парисын баптист сүмд өссөн. God has been so good to her. Бурхан түүнд үнэхээр сайн ханддаг It was байсан. the only church in all France where the pastor was a woman. Тэр сүмд болохоор штэ бүх Францад эмэгтэй пастортай And I ганц can сүм tell you, байсан. she was persecuted. Тэгээд тэр эмэгтэй хавчигдсан. And my mother told me Sunday morning it was a church, a building of almost 1,000 seats, big church, huge church. Том сүм байсан, баг 1000 судалтай тийм сүм байсан. And they were singing some few hymns. Тэгээд тэд нар магтан дуудуулжсэн. Maybe they didn't know much about worship the way we do it. Одоо бидний магтаалаас жоохон өөр хүндтгэлийн But дуудаад. never mind because the worship is in the heart. Тэ It's яах not вэ? in the Тэгээд guitar. зүрхэнд бидний Okay? магтаал байгаа юм чинь And гитар she нь said биш to шүү me, дээ. she was not even standing. She had a table, За тэгээд тэр she had a chair, your mother and she sat on the chair, open Bible, and she spoke for 2 hours. is your mother. No, the pastor. За пастор нь ингээд урдаа ширээ тавиад суугаад Библийг нээгээд 2 цаг номлосон And my гэж. mother said it was total silence. People were sitting on the edge of the chair. Тэгээ хүмүүс бүр ингээд сандал дээрээ бүр ингээд жимбиж суугаад бүр I чив believe чимээг that's the сонсчихсон. training who gave her the courage to move to a jungle alone. Тэр пастрын тэр үйлдэл ээжд маань ганцаараа тэр жунгл руу явах, So we have to be ихэл дээр careful явах with that зориг because өгсөн it баг. has deep roots in churches. Тэр сүмд ийм одоо үзэгдэл бүр ингээд гүн үнсэлцэн байгаа. But the young men- боломжтой байх хэрэгтэй. За залуу Young men are ирчүүд important. бас чухал байна. Can I get an amen from young Амен men? уу залуучуудаа хөвгүүдээ Not many. хөвгүүдээ амен гэж хэлээрэ гэж. May our sons in their youth be like plants full grown, Хөвгүүд маань ургаж гүйцсэн ургамал мэт байгаасаа гэж. mature, Төлөвшсөн гэсэн үг. responsibility, strength. Хүчтэй, хариуцлагатай. That's why I had men's conference for years. Тийм учраас би олон жил ирчүүдийн сургалт хийж байгаа from- конференц. Small groups of 5-10 men to 1,000 men in the meeting. Заримдаа 5-10 хүнтэй хийдэг, заримдаа 1000 хүнтэй. Because men need a backbone. Учир нь ирчүүдэд одоо
ноён нуруу хэрэгтэй. Too many men have a spaghetti backbone. Олон эрчүүдийн ноён нуруу нь спагеттины гомь You know шиг what a болчиход spaghetti backbone is? тий. Yeah. Ийм байна шүү дээ. Like I was until God really took me by the neck and shook me. Бурхан надтай ажиллах хүртэл би ч бас тийм байсан. So I devoted 10 years of my life to really help men to grow up, Тийм учраас би амьдралынхаа 10 жилиг эрчүүдийг to үнэхээр be men of God, өсөхийн to тулд be good husbands, сайн good нөхөр байж, fathers, good Бурханы эр хүн grandfathers, байж, сайн good fathers-in-law. нөхөр байж, сайн хатан аав байхад нь туслахын Amen. тулд зориулсан. And I still meet some men saying, I remember that men's seminar. Тий, одоо ч хүртэл зарим хүмүүс надад хэлдэг. Би You тэр shook me to the bottom. тэр эрчүүдийн цуглааныг би аягүй сайн санаж I байна. Та even намайг met, бүр once I сэгсэрсэн. met a woman from the church in the supermarket, За би нөгөө дэлгүүрт нэг сүмийн эмэгтэйтэй таарлцсан. and she came to me and she said, what are you telling my husband? Тэгсэн чи эхнэр тэр эмэгтэй надад тэр та манай нөхөрт юугээ хэлсэн I бэ was thinking, гэсэн. oh my, what did I say? Би юу гэсэн болоо гэж би Did I бодсон. joke too much, or was Би I wrong, одоо or баах did онгоо I ярьсан misquote болоо the юу Bible, хэлсэн or болоо Библийг буруу I was хэлсэн. like, bad Сандарсан. conscience. She said, I cannot recognize him. Би бүр нөхрөө таньхаа байлаа гэж хэлсэн. Even our children are surprised. Манай хүүхдүүд ч аавыгаа хараа гайхсан. So men are important. Тэгэхээр эрчүүд маш чухал. Sometimes I'm thinking, where will all the wonderful young women, where will they find good husbands? Тэг заримдаа би боддог энэ олон гайхалтай залуу охтууд хаанаас нөхрөө олно гэж боддог. I have a list of unmarried women, Надад одоо гэрлээгүй охтуудын жагсаалт байна. but I will not start a dating site. Тэгэхдээ Just би relax. болцооны сайт ажиллуулж I'm not эхлэхгүй. the marriage arranger. Би бол гэрлэлтийн God одоо is perfect. зохицуулагч биш. Бурхан бол төгснэг юм харин. With that, he did that for me, my wife. He can do that for Тэр ихнэр anybody. бит хоёрыг ч уулзуулсан юм чинь та нарыг ч бусдын ч So уулзуулах. young men and young women are important. Тэгэхээр залуу охид хүүгүүд маань их чухал I байна. had to change my mind about that. Би энэ талаар миний бодол бүр өөрчлөгдсөн. So young men, young women, watch yourself. Залуу охид And хүүгүүдээ adults, be a өөрсдөө protection for them. харж хандаараа насанд хүрсэн хүмүүсээ I тэднийг can tell you. хамгаалаарай. The world they will be adult in Тэднийг насанд хүрэх үеийн дэлхийн ертөнц will be very different. бидний From одоо this one. байгаагаас тис өөр байх болно. Very different. Маш өөр байх болно. They have no clue, you have no clue. Тэд нар ч ямар байхыг I мэдэхгүй байна, have бид no нар clue. ч мэдэхгүй байна, би ч мэдэхгүй байна. It will be very different. Маш өөр байх болно. Very fundamental things will totally change. Тэг бүр ингээд суур үндсүүдээрээ өөрчлөгдсөн байх болно. Yes. So pray for them, protect them. Тэгэхээр тэднийхээ төлөө залбираараа тэднийг Support хамгаалаарай. them. Дэмжээрэй. Facilitate God's work in their lives. Тэдний амьдрал бурхан ажиллах боломжуудыг нь You will not бүрдүүлээрэй. regret it. Тэгээ та харамсахгүй. Okay. Where am I? This one. Still have time. 2 more, then I'm done. За хоёрыг нэмж хэлье. Yeah, cooperation in the house. I spoke about partnership with God, but partnership inside the house. Өргөөн дотор хамтарч ажиллах. За би эцэгтэй хамтарч ажиллах талаар ярьсан. Бас бие биентэйгээ хамтарч ажиллах хэрэгтэй. I think you had a question last time I was here. You had a meeting for key people, I think. За бид нар нөгөө өмнөх удаа бас хүмүүстэй ярилцж хахад асуулт хариултын цаг And there was гаргасан. a question and answer session with the young people. Залуучуудтай асуулт хариулт бас ярилцсан байгаа бид And I нар. think you had a question. No, it was the key people meeting. Yes. You had a question about how do we work together inside the house. Би асуужсэн. Бид нар яаж энэ өргөөн дотор хамтарч ажиллах And on the ёстой вэ? way home, I thought, I don't think I have answered your question. Тэгээ гэртээ харж байхдаа магийн асуултанд бүрэн хариулаагүй юм байна гэж I will бодсон. answer it now because this is the house. Тэр одоо хариулъя. Одоо бид нар ингээд So let me give you гэрээрээ some- сууж штэ тийм ээ. How can you work well together? Тэр бид нар хэрхэн хамтдаа сайн ажиллаж чадах вэ? Yesterday, I took one facet of it, За өчигдөр би одоо нэг хэсгийг нь ярьсан. and it's during the week. Аха. During the week, 7 хоногийн туршид Mono is at his workplace, мөнөө өөрийнхөө ажлыг хийж байна. and Amy is in Korea at her place, Эми Солонгостой ажиллаа and хийж байна. who else? Erdene is somewhere else. Эрдэнэ өөр I don't газар know the ажиллаа name. хийж Yesu байна. is somewhere, Есүс ажиллаа хийж and байна. so on. Гэх мэтлэн. But if we walk on the same journey, we are working together, even we separated. Тэгэхээр би өчигдөр юу гэж хэлсэн бэ гэхээр хэдийгээр бид нар тус тусынхаа ажлыг хийгээд өөр өөр газар байгаа ч гэсэндээ хамтдаа хаанчлыг мөшгөж байгаа цагт бид нар хамтарч ажиллаж байна гэсэн үг. When you work here and I work at home, if we work on the same journey, we're working together.
Би гэртээ байна, та нар Монголд байна. Тэгээд бид нар хамтдаа хаанчлыг мөшөж гинэ гэдэг нь бид нар хамтдаа ажиллаж байна But now гэсэн. inside the house, За одоо харин өргөөн дотор what is the cooperation there? хамтын ажиллагаа гэж юу байх Number ёстой one, бэ? Нэгдүгээр worship and prayer. магтаал ба залбирал байна. And you are good at it. За та нар энэ дээр үнэхээр сайн. When we worship, we all worship. Бид нар магтахдаа бүгд магтдаг. No free gear. Oh, I'm tired today. Тэг нэг хин нэг нь хоош сууж үлддэггүй. I sit down and wait until the worship is over. Магтаал дуустал жоохон суугаад амраад. I'm waiting for the word. Үгийн цагийг No, хүлээж when we байна. worship, we all worship. Тэгдэггүй бид нар магтахаараа бүгд If you are магтдаг. tired because your work is tough work, then sit down but still worship. Тий, та одоо ажилласаа тараад ядарсан байлаа ч гэсэн санал дээрээ суугаа магт. Let your heart be in it. Зүрх сэтгэлээ бүр бүтэн тийш Raise your оруулах. voice. Дуу хоолойгоо өндөрсөг. Little footnote. From my chair, I can hear more woman voice than men's voice. Би та нарт нэг юм хэлье. Би энд суугаад магтчихта ирчүүдээс илүү эмгтээчүүдийн хоолойг сонсдог. Think about it. Зүгээр бодоорой. All voices should be heard. Бүх дуу хоолой сонсогдох Sometimes men are хэрэгтэй. more, a little bit more timid, like I was. Тэгээ ирчүүд нь жоох ичимхий ээж магадгүй над шиг. I've been silent for 40 years. Би 40 жил чимээгүй байсан. And when God really helped me and I won the war, I decided I will take revenge from the last 40 years. Тэгээ бурхан надад туслаад би одоо ичимхий байдлаа ялан дээснийхаа дараа Now, дуугүй байсан 40 жилийнхаа өшөөг авч дугарна гэж I утсан. will be loud. Одоо би их чанга байх Even if болно. nobody, I will do it. Хинч чанга дуураагүй байхад би чанга дуурах болно. I've been too silent too long. Тэг би 40 жил дуугүй байсан. Now it's my turn. Одоо миний ээлж You will hear my voice. Та нар миний дуу хоолойг All right, сонсох болно. so worship and pray. When you pray, pray. Тэгэхээр залбирал ба магтаал бид нар залбируул ингээд бүгд орол And I залбирах think you хэрэгтэй. do better than our church at home. Тэгээ та нар манаас хүмээс илүү сайн Number залбирдаг two, гэж би бодож байна. listen together. Хоёрдугаарт нь хамтдаа сонс. Listening is very important. It's Сонсох их чухал. active. Итгэвтэй үйлдэл It's энэ not бол. just sitting down and, showered by words. Сонсно гэдэг чинь ингээд суучаал үг ингээд яг нөгөө шүршүр шиг ингээд Oh, listen. таныг шүрших From the биш. front row to the back row. Урдлын listen игнээс together. ардлын игнээ хүртэл хамтдаа Because сонс. that builds a foundation to walk together. Тэгээ эн чинь бид нарыг хамтдаа алхах суурийг тавьж байгаа юм. We can hear different things. Of course we can. Тэг мэдээж бидний хүлээж авч байгаа үгс нь өөр Certain байна. things in the message is for some people. Other things are for other people. Номлолын нэг хэсэг нь нэг хүнд, нөгөө хэсэг нь өөр хүн зориулагдсан But even байдаг. you receive different things, it's the same spirit for the same journey. Тэгвэл бид нар өөр зүйл хүлээж авч байгаа ч гэсэндээ сүнс нь нэг бөгөөд бидний явж байгаа зам нь ч нэг юм. Number 3, talk Гуравдугаар together. хамтдаа ярилц. That's why I suggested to have a group session. Тийм учраас би нөгөө нэг групп болгоод ярилцах цагийг гаргасан. Communicate. Ярилцах, It became харилцах. so strong to me last year. Өнгөрсөн How жил important it is to talk together. өнгөрсөн жил би хамтдаа ярих нь ямар чухал болохыг I ойлгосон mean, байна. you can talk anything in life, but it's important to talk what God is doing. Бид нэр амьдралын ямар ч асуудлын талаар ярьж болно. Гэхдээ юу илүү чухал вэ гэхээр бурхан таны амьдрал юу хийж байгааг ярих нь чухал. Even what God is not doing. You can say that. Бурхан юм хийхгүй байгаа бол юм хийхгүй байна ч гэж ярьж You болно. can let people know, I want so much God to help me with this issue. Энэ асуудал дээр бурханы тусламж надад маш хэрэгтэй байна гэж хоорондоо ярьж болно. If it's very personal, don't do that. It's between you and God or between you and the pastors. That's it. Тэг бүр хувьчилсан, бүр хувийн асуудлаа тэгж ярих The first хэрэггүй. generation, Бурхан та хоёрын л the асуудал first байж. generation, they met in their home and they had meals, and I'm sure they were talking. За эхний үеийн итгэгч нар одоо хамтдаа талхуугаж идчихсэн гэдэг чинь тэнд ярилцлагууд явагдчихсэн гэсэн үг. The father talked with Jesus, Jesus talked with the father, Jesus talked with everybody. Эцэг Есүстэй ярьж исэн, Есүс эцэгтэй ярьж исэн, Есүс бас бүх хүнтэй ярьдаг байсан. You might say, but I'm such a shy person. Та хэлж болно би гэхдээ ичимхий шүү дээ. Welcome in the club. Манай клубт Then давтаа have байр. me as your hero. Тэгээ намайг одоо өөрийнхөө баатар гэж Because үз. I did it. Би энийг ялсан юм аа. Би I ялсан. never thought I could speak to more than 3 people. Би 3-аас илүү олон хүнд ярьж чадна гэж I хизээж told you, бодож when I was байгаа. baptized, I had my feet in the water. And the tradition was I had to give my testimony how I came to Christ. Би баптизм хүртэхдээ нөгөө усан дотор зогсоо тэгээ уламжлал юу байсан гэхээр би яаж Христэд итгэснээ гэрчлэх I opened my mouth, ярих хэрэгтэй байдаг гэсэн. nothing came out. Тэгээ амаа нээсэн чинь нэг ч үг гараагүй. Then it was in my father's church. My father was away. There was the assistant pastor. За тэгээд аавын маань сүмд байсан, аав маань байхгүй тэгээд туслах пастор Then нь he байсан. told them my testimony. Тэгсэн туслах пастор нь миний гэрчлэлийг хүмүүст ярьж гисэн. Just good.
Nothing came out. Юу ч амнаас гарахгүй. So I can be your hero. Тэр би та нарын баатар болохоор You can байгаа say, гэсэн. if he can do it, I can do it. Oh, that's Obama. That's not the Bible. Тэг пастор ингэж чадсан бол би чадах юм байна гэх. Энэ Yeah. Библиэлд байхгүй шүү. Миний I зүгээр хэлж never байгаа шүү. thought I could write anything intelligent Би ерөөсөө юм гой бичиж чадна гэж хизээч бодож байгаагүй. because I'm trained a scientist, and my teacher said, "You cannot write. Би нөгөө нэг шинжлэх ухаан сурч ирсэн. Тэг багш маань надад хэлсэн чи бичиж чадахгүй. What you write is miserable." Чиний бичсэн юм ерөөсөө ямар ч утга алга. Yeah, that's a good teacher. Really helping. Айгу шудраг сайн багш байгаа юм. Maybe I told you the example. We had to deliver at high school. We had to deliver an essay every Monday morning. Тэг ахлах сургууль бид нар нэгдхэн өглөө болгон эсээ одоо хураалгадаг байсан The бичиж. weekend was hell. I had to find out what should I write. Тэгэл амралтын өдөр би чи юу бичдэг вүлээ гэдээ бүр толгой гашилчдаг. What does she want? Багш маань юу хүсэж байгаа юм болоо What гэл. does she want? Oh, I have to write about that. Оо ийм эсээ бичих юм биш тэгэл. So I wrote something За тэгэл бичин and delivered every Monday. нэгд өдрөө өгнө. And then next Monday she received new ones and we gave new ones. За дараагийн нэгд өдөр нь дахиад шинэ эсээ өгнө. And after a while I discovered that when she gave back my essay, Тэгээд хэсэг хугацааны дараа there was a mark, аха but there was no comment anyway. No correction, nothing. нөгөө нэг эсэн дээр нь дүн тавьдаг. Гэхдээ ингээд застдаггүй гинэ багш нь. Энийгээ ингэж тэрийгэд гэж I looked at застдаг. the others. Oh, they had marks and comments and good and bad. Тэгсэн миний эсэн дээр л ганцхан багш ямар ч засвар хийдэггүй. Бусад хүүхдийн дээр болохоор ингээрээ тэгээрээ сайн байна муу байна гэл ингээл янз бүрийн комментууд Then бичдэг. one day I decided Тэгээ нэг өдөр би talk to her. багшаас асууя гэж So I бодсон. walked up to her. Тэгээ багш дээр I очиод say, how come there is nothing? миний эсэн дээр яагаад ямар ч тэмдэглэгээ юу байхгүй байгаа юм бэ? Then she said, I never read them Би эсэгээ чи хизээч уншдаггүй гэж хэлсэн. because they are so miserable. I don't read Уншихын them эцэс anymore. алга гэж хэлсэн. Thank you. Баярлалаа гэж. I was blind, but now I see. Би сохор байсан боловч одоо харлаа гэд. Do you imagine when God said to me, you must write? Гэтэл бурхан намайг чи бич I'm гэж хэлсэн. thinking, who are you talking to? Тэгэхээр би та хинт яриад байна гэд. Cannot be me. Би надад л биш. Everybody said you are miserable in writings. Тий хүмүүс намайг уншихын эцэсгүй бичдэг гэж I wrote хэлдэг a шүү дээ. book. Гэтэл би ном бичсэн. I wrote 8 manuals. 8 гарын авлага бичсэн. And I have 7 manuals in my Одоо head. толгой дотор 7 байна. Before I go to pension, Тэтгэврт гарахаас өмнө бичнэ. I can be your hero. Тэгэхээр би таны баатар болох Don't байж tell чадна. me that timidity is hopeless. Тэгэхээр ичдэг зангаа ялч чадахгүй гэж Yeah. битгий хэлээрэ. Amen. Trust me for that. Okay. Надад Anyway. итгээрэ. Yeah, and 1, 2, 3. The fourth thing regarding working together in the house За өргөөн дотор хамтарч ажиллах is гэдгийг дөрөвдөх нь helping one another. нэг нэгэндээ туслах байна. Helping one another. I saw there are 19 cars out there. Гадаа 19 So машин you байлээ. help one another getting here. Тэгэхээр бид нар бие бинийгээ энд ирэхэд нь тусалсан байна normal. гэсэн үг. Энэ бол Otherwise, people зүгээр. will walk all the way from UB to here. Тэгээ Улаанбаатараас ийшээ ямар алхаж ирэлттэй нь биш. When the pastors need help for whatever preparation or cleaning the toilets, or be helpful. Пасторууд ч сүм дээр ингээл юмаа бэлдээл одоо ажил хийхэд нь тусламж хэрэгтэй бол туслаарай. Volunteer. Сайн дураараа тусал. Pastor, it's not my ministry. Пастор энэ миний үйлчлэл биш л дээ. Now it is. Одоо таны үйлчлэл боллоо шүү. It's not about ministry. Энэ үйлчлэлтэй ерөөсөө That's the way холбоогүй. of working together. Бид нар ингэж л хамтарч Help ажилладаг. one another. Бие биедээ тусал. Leading the worship is a help. Магтаал удирж ийн гэдэг чинь танд тусалж You ийн have to гэсэн. worship, Та магтах ёстой. but she helps you. Харин удирдах байгаа хүн танд To worship тусалж байгаа юм. Магтахад чинь. Actually, in the middle of worship, she could stop leading and go down and stand there and continue to worship. Why do you need her all the time? Why do we need her all the time? Тий одоо магтаалын удирдагч дуулж ирснээр хөгжмөө тавиад энд суугаад та нартай хамт магтаж болно шүү дээ. Ягаад биднэрт байнга тусламж хэрэгтэй гэж. So one day, Mom, Нэг л өдөр if you маа. want, За you can go down хүсэх юм бол шууд буугаад доош очиж суугаарай гинэ. and watch what happens. Тэгээ юу болохыг хараарай. If you stop, Та нар тэгэнгүүт нь зогсчихж байгаа you бол don't know what worship. та магтаж сураагүй нэ гэсэн Yes. үг. Хараахан сураагүй. Because why stop? Яагаад зогсно гэж. When the pastor say, stop,
then you stop. Пастор ч зогс гэвэл харин зогсон шүү дээ, тий. Otherwise, if nobody stops, you can go on. Тэгээгүй бол бид нар үргэлжлүүлэл магтах lead you. хэрэгтэй. It's not Сүнс ma өөрөө leading та you, the нарыг Spirit удирдах leading you. хэрэгтэй. Маа та нарыг удирдах She юм биш helps шүү with the дээ. song, she helps with the harmony, the Бид нар rhythm. нэгдээд нэг дуугаа нэг хэмнэлтэд дуулахад But ч you маа and туслаад I, байгаа we юм. worship. Харин та бит хоёр магтах If she хэрэгтэй. stops or faints or go home or whatever, Маа ухаан алдаад ундаг ч юм уу ямар нэгэн байдлаар зогслоо гэхэд a doctor will help her. We continue to worship. тэр эмчдэр очино харин та үргэлжлүүлээ магтах хэрэгтэй. So help one another. Тэгээ бие биендээ тусал Volunteer. сайн дураараа. Pastor, anything you need help for? Пастор миний тусламж хэрэгтэй байна уу? No, we don't need any help. Тусламж хэрэггүй. It's okay. Тэгвэл Don't зүгээр be шүү дээ. harm. Okay. Oh, he doesn't want my help. Гомдол Oh. хүш миний I'm тусламж offended. хэрэггүй No, гэж go шүү дээ. home, be Гомдоод happy. ах юм байхгүй. 2 weeks, maybe somebody else help them. Тэгээ өөр хин нэгэн хүн тусалж They don't need a аль queue of helpers outside their home to help them. тусалж байгаа байж болно шүү дээ. Тэ бүх хүний тусламж хэрэгтэй биш шүү дээ. Тэ Be normal. энгийн бай, Don't хэмээн бай. be hyper spiritual. Битээ хит сүнслэг бай. Okay, the last one. Сүүлийнх нь Are you ready? бэлэн байна уу? Deuteronomy chapter 6. Дэд хууль 6 дугаар бүлэг. And then I'm done. Last session. Сүүлийн хичээл тийм ээ. Oh, by the way, I want a photo of the whole group. I А hope it's not thundering and raining. бүгдээрээ хамтдаа ингээд зураг авах болно шүү нэрээ гэж тэгж байна. And a photo of the youth, all the youth. Тэгээ 2 бүх photos more. Then, залуучууд хамтдаа зогсож байгаад дахиад нэг зураг then I авах. will dismiss you. Okay. Deuteronomy chapter 6, verse 10. Дэд хууль 6-гийн 10. Okay, final thought. And when the Lord your God brings you into the land that he swore to your fathers, to Abraham, to Isaac, and to Jacob to give you, Эзэн бурхан чинь чамд өгөхөөр чиний өвөг дээдэс Авраам, Исаак, Яаковд тангаргалсан тэр газарт чамайг аваачиж with great and good cities that you did not build, өөрсдөө чинь барьж босгоогүй том сайхан хотууд, and houses full of all good things that you did not fill, чиний дүүргээгүй сайн сайхан юмсаар дүүрэн гэрүүд, and cisterns that you did not dig, чиний ухаагүй усан сангууд, and vineyards and olive trees. Oh, we have the olives again. That you did not plant. чиний тарьж ургуулаагүй усан үзмийн цэцэрлэг чидүүн жимсний моддыг And when you eat and you are full. чамд өгч чамайг цадтал идүүлэх үед. Is that a practical instruction? Энэ одоо практик зааварчлага ярьж They байна were тийм on ээ. a journey with Тэд God. нэр бурхантай хамт аялаад явж It's байна. been a good journey. Сайн аялж байна. Time to time it became very demanding. Тэгээд аялал заримдаа But хэцүү God болж исэн held ч them. гэсэн He бурхан fed them. тэднэрт He did everything тусалж for them. тэднийд хэрэгтэй And бүхнийг now бурхан хийсэн Moses байгаа. said, now we are getting there. Тэгээ Мосе одоо юу гэж хэлж байна? Одоо бид нар And тийшээ орох when гэж you байна. get there Тийшээ орохороо and you receive the houses you have not worked for, чи өөрийнхөө ажиллаж босгоогүй гэрийг хүлээж the авах болно. cisterns you have not dug, Чи өөрийнхөө ухаагүй хотгонуудыг And тэнд all хүлээж that. авах болно. Энэ бүхнийг then he said to them, this is my instruction. Then take care lest you forget the Lord, энэ бүхнийг хүлээж авч чи цадтлаа идчихэд өөрийгөө хянаарай гэж байна. who brought you out of the land of Egypt, out of the house of slavery. Тэгээд чамайг Египтийн газар нутгаас авчирсан, боолчлоос гаргасан эзнийг чи мартуу зай. So he said, when I gave a word to your forefathers, Би та нарын эцэг өвөг дээдэст үгээ өгсөн. and now after so many years, even centuries, Одоо энэ олон зууны дараа that word will become reality. тэр үг бодит байдал болох гэж байна. When it becomes reality after this long journey from Abraham all the way to you, Авраамаас эхэлсэн энэ том аялал те одоо та нар дээр ирж байна. do not forget that I started that journey. Тий, ийшээ та нар орохдоо аяллыг би эхлүүлсэн гэдгийг битгий мартаарай. Because when I spoke to Abraham, you were not even born. Намайг Авраамтай ярьж байх үе та нар бүр Your parents төрөөчгүй were байсан. not born. Your Эцэг эх чинь ч grandparents were төрөөгүй not байсан, born. өвөө эмээ чинь ч Your төрөөгүй байсан. grandparents were not born. Өвөөгийн чинь аавч And төрөөгүй you are байсан. reaping that harvest. Харин та нар тэр тэнд эхэлсэн ажлын ургацыг So, одоо хүртэж байгаамаа гэж байна. My final instruction За тэгэхээр is, миний сүүлийн зааварчилгаа юу as вэ you гэхээр walk in your journey, өөрийнхөө замаар та аялаж байхдаа and what the pastors are doing with you, пасторууд та нартай the investment in your lives, ажиллаж та нарын амьдралд хөрөнгө what оруулж the байна. camps are doing with you, Энэ кампд
Кемпийн турш та юу And хүлээж as you авсан? walk, things become better and better. Хүлээж авсан зүйлийг чинь улмаас юмс таны амьдралд илүү сайн дээрдэх болно. You have more victories Та than илүү defeats. олон ялагдлаас илүү олон ялалтуудыг Maybe in амсах the болно. past you had more defeats than victories. Өмнө нь та илүү их ялагддаг байсан бол одоо илүү их And now ялна. things become lighter and brighter. Тэг юмс илүү хөнгөн болно, илүү гэгээлэг Things болно. which did not work begins to work. Өмнө нь болохгүй байсан ажлууд чинь болж эхэлнэ. Don't forget Тэр үед битгий мартаарай. that God started the journey. Бурхан аяллыг эхлүүлсэн гэдгийг. He called you. Тэр таныг He said, дуудсан. come through the gate. Тэр таныг хаалга руу I ороод will ир гэж give you хэлсэн. understanding. Би чамд ойлголтыг өгье. Come into the outer court Гадна талбайд ороод and ир. make sure your life is always clean. Амьдрал чинь үргэлж цэвэр байхад Come анхаар. into the holy place. Ариун газарт орж ир. I will work on your life. Би та нарын амьдрал дээр ажиллах Transform болно. you into the likeness of my son. Би чамайг өөрийнхөө хүүтэй адил болгож And I өөрчлөх will болно. include you in my work. Тэгээд би өөрийнхөө ажилд You чамайг will оролцуулах partner with болно. me. Чи надтай хамтрах You will болно. represent me in your workplace. Та нар чи ажлын газартаа намайг төлөөлөх болно. Don't forget me. Намайг битгий март. Because if you forget me, Учир нь чи намайг мартвал you will lose everything чи again. бүхнээ алдах болно. And the last will be worse than the first. Тэгээд юу гэсэн бэ? Аа. Yeah. If you forget me, Аа. your life will be worse than before you knew me. Тий. Та нар намайг мартах юм бол амьдрал чинь намайг мэдхээс өмнөхөөсөө дордох болно гэж байгаа. That's number one. Нэгдүгээр Don't forget him. Бурхныг битгий март. Because he took you so far. Учир нь тэр таныг хол дагуулж He явсан юм аа. forgave you when you blew it. Та нарыг алдахад тэр He showed тусалсан. compassion when you needed compassion. Сайхан сэтгэл хэрэгтэй үед тэр та нар He сайхан showed сэтгэлээр justice хандсан. when you needed justice and truth. Үнэн ба шудраг ус хэрэгтэй үед тэр үнэн ба And зөвхт нэгэн he байсан. separated good from wrong. Тэгээд тэр зөвийг буруугаас салгасан. But also remember the generation who walked before you. Түүнчлэн та нарын өмнө явсан үеийг санаарай гэж байгаа. Your parents, if your parents are believers. Эцэг их чинь итгэвч бол эцэг Yeah, ихээ but my parents санаарай. were not really good believers. You just shut up. Оо манай аав ээж хоёр гэхдээ сайн итгэвч биш ээ Because if they did the best they could with what they had, they did a good job. гэж битгий бодорой. Учир нь тэд өөрсөндөө байгаа өөрийнхөө хэмжээгээр хамгийн сайнаараа байсан юм. And if they didn't do a good job, it is your job to do better than them. Эцэг их чинь сайн байж чадаагүй бол сайн байх үүрэг хариуцлага нь танд ирж байна гэсэн үг. Period. За тэгэл Understand that? ойлгосноо тий. Don't forget your pastors. Don't forget your Паструудаа spiritual fathers. битгий мартаараа сүнсний Because they эцгүүдээ have битгий paved the мартаараа. way for you. Учир нь тэд таны төлөө замыг тавьсан юм аа. Samuel had a great mother. Самуэлийн ээж үнэхээр гайхалтай эмэгтэй байсан. And I had a title for that message, which I did not preach today. За энд би нэг гоё гарчиг олсон байгаа. Өнөөдөр The title номлох байгаа was болцсон байсан. The spiritual father of Samuel was his mother. Гарчиг нь юу вэ гэхээр Самуэлийн сүнсний эцэг нь түүний ээж байсан юм аа. Interesting title for a Сонирхолтой message. But it's the case. гарчиг байгаа зү тий. You know, the land was in total mess, spiritually, politically, financially. Тэр амьдарч исэн газар нутг нь сүнсний хувьд ч улс төрийн хувьд ч санхүүгийн хувьд ч бүр Yesterday- гажицсан харахгүй болсон байсан. Yesterday there was a question about Eli the priest and his sons. Өчигдөр Илий тахилчийн хүүгүүдийн талаарх асуулт асуусан. Such a dark season. Бүр харанхуй цаг үе байсан And I үндэсний believe хувьд. God was like, what do I do now? Бурхан бүр одоо яах вэ гэмээр тий. Do you know what he did? Тэгээ бурхан яасан He гэж didn't call a new priest. шин тахилчийг дуудаагүй. He found a barren woman Тэр хүйсэр имийг in a олсон. village out there in the mountains of Ephraim. Эфраим ууланд амьдардаг заяа. Бүр тосгоны тэгээ хүүсэр эмхтэйг бурхан олсон баг. That's what he did. Бурхан ийм ажил хийсэн. After all the great muscles from the book of Judges, Samson, Gideon, who could kill hundreds Самсон, of people, Гидеон гэх мэтчлэн булчин шүрмслэг сүнслэг ирчүүдийн дараа they were great. It did not help them. тэд нар үнэхээр агуу байсан ч тэр Then үндэсэнд I believe, тусалж I чадаагүй. have a good imagination. I believe God thought, I will find something else. Тэгээ бурхан миний бодлоор юу гэж бодсон бэ Not by гэхээр might, өөр not by power, but by my spirit. тий өөр нэг хүнийг олъё гэж бодсон. So, Хүчээр биш ухаанаар биш зөвхөн Let миний me сүнсээр. see who I can find. Тэгээ хэнийг сонгох вэ гэд бурхан Not a харсан new байна. Samson, not a new Шин Gideon. Самсоныг биш, шин Гидеоныг биш. He saw, whoa, there is a woman. Оо тэр нэг эмхтэй гэд бурхан харсан байна. She is barren. Тэр хүйсэр Number one. нэгдүгээрт. She is mocked by the whole village because Тэгээд she's barren. тосгон түүнийг хүүсэр учраас тосгоных нь тэр чигтээ түүнийг доогдолдог байсан. I think we'll take her. Тэг оо энэ эмхтэйг сонгоно гэд God бурхан. has a good sense of humor. Бурхан айгүй шогч штэ. I think we'll go for her. За энэ эмхтэйг You сонгоно. know,
And then we will give her a child. Тэгээд түүнд хүүхэд өгнө. And everybody will know that this is his miracle. Тэгээд бүх хүн тэр хүүхдийг гайхамшиг And you гэдгийг know who the мэдэх. child was? Тэр хүүхэд нь хэн байсан Samuel. гэж Самуэль байсан. And Samuel turned the whole nation back to the journey. Тэгээд тэр хүү Самуэль үндэснийг буцаад зам руу н оруулсан юм аа. Үндэснийг I тэр think чигтэн. God did the same with Abraham and Sarah. Абрахам Сара хоёртой ч гэсэн бурхан яг ингэж Because the ажилласан. land was here, the land he wanted to give his people. Бурханы хүмүүстэй өгөхийг хүссэн тэр газар But нутаг. who could he trust with that? Бурхан хүмүүстэй газар нутгийг And өгөхийг his eyes хүссэн. Тэг хин went найдаж all the өгөх. way to Ur in Chaldea, which is Iraq right now. Тэгээ бурхан бүр халдаан ор хүртэл ингээд хүмүүсийг хайсан байгаа. Одоогийн Ирак юм байна. He found a couple Тэгээ тэнд нэг хосыг олсон. whose family had been hurt by grief already. Тэр гэр бүл нь гашуудал давтцсан гэр бүл They were байсан. young. His wife was barren, by the way. Нэг залуу байсан, эхнэр Sarah. нь хүйсэр Сара. And he said, "Come over here." Тэгээ бурхан тэр хоёрыг наашир гэдээ He дуудсан. brought them here, Тэгээд энд газар авчирсан. and he said to them, "I will bless you, Тэгээ би та нарыг өрөөе гэж хэлсэн. and all the nations will be blessed through you." Тэгээ бүх үндэстнүүд та хоёроор дамжуулж өрөөгднө гэж хэлсэн. That's why don't forget God. Тийм учраас бурханыг битгий мартаарай. Don't forget the generation who walked before you. Та нарын өмнө алхсан үеийг битгий мартаарай. Amen. Амен. Don't forget your pastors. Пастороо битгий март. Don't forget me, by the way. Намайг ч бас битгий мартаарай. Okay? And walk well with him. Бурхантай хамт сайн алхаарай. Amen.